За сайн байна уу? Манай өнөөдрийн подкастын дугаарыг сонсож баярлалаа. За өнөөдөр бид нэртэй ярилцахаар сэтгэл зүйн зөвлөгөөр Швейцар улсад сурж байгаа Ламаа маань ирсэн байна. За өнөөдрийн ярианы сэдэв бол ер нь Христийн сургаал. За бидний сэтгэлийн эдгэрэл. За энэ талаар ярьцгаая. Тэгээд Ламаада урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Манай одоо Ламаа бол түр Монголд ирсэн байгаа. За Женевд бол одоо сэтгэл зүйн зөвлөгөөр суралцаад миний ойлгосноор бас дадлагжаад явж байгаа. Ийм хүн байна. Тэгээд урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Баярлалаа. Урьсан бас баярлалаа. За дуртай подкастт орж байгаадаа маш баяртай байна. За. Окей. За ярианыхаа гол зүйл рүү шууд манай нэвтрүүлэг ордог. За. Таны бодлоор хүмүүст хамгийн ингээд зүгээр өөрчилчих болмоор харахад яг энэ нэг юм анзаарахгүйгээс болоод тий. Одоо маш ихээр одоо унаад байгаа гэдэг ийм ажиглалт байдаг. Жишээ нь одоо хоол зүйчд бол бид нэр сахарын одоо хор хөнөөллийг сайн мэддэг энэ төр гэл ярьдаг шүү дээ. Тэнгүүд сэтгэл зүйч нарын анзаардаг, сэтгэл зүйч биш хүмүүсийн анзаардаггүй тийм зүйлүүд юу байна да? Гоё асуултаар эхэлж байна тий. Тэгэхээр ер нь бол хүмүүсийн анзаардгүй зүйлүүд гэсэн үг шүү дээ. Ер нь за миний бодлоор эдгэрэл гэдэг байгаа шүү дээ. Эдгэрэл гэдэг бол анзаарахаас эхэлж байгаа. Тэ нөгөө англиар болохоор awareness гэдэг байгаа шүү дээ. Ингээд ухамсарлаж байгаа гэх юм уу монголоор голдуу ингээд бидний тархич нь өдөр тутам ингээд хийж байгаа үйлдэл ч юм амьдрал маань тарих өөрөө энерги гамнахын тулд голдуу ингээд автомат гормоор яваад идэм шүү дээ. Одоо гар утсан дээр бол flight mode on гэдэг шүү дээ. Тэрэн шиг ихэнх үйлдэлүүд давтагдсан одоо даалт ухамсар бичигдсэн автомат үйлдэлээр бид нэр хариу өрөөл үзүүлж байгаа, харилцан хүмүүстэй харилцаж байгаа, асуудлаа шийдэж амьдарч байгаа. Тэгэнгუთ бидний анзаарах буюу яг юу болоод байна тий. Би яагаад ингэж хариулж байгаа юм бол, би яагаад ингэж бодож байгаа юм бол, яагаад ингэж мэдэрч байгаа вэ гэд энэ болгоноо анзаараад эхлэн гэдэг чинь яг нөгөө яг хүмүүс ярьдаг ухамсар сэрэлт мэрэлт гэж ярьдагтэй гэгэрл мэгэрл. Би бол тийм сүртэй шашинжуулж ярихгүй зүгээр л сэтгэл судлалын ойлголтоор бол эн чинь анзаарга нэмэгдэж байна гэсэн үг шүү дээ. Тийм. Би юу хийж байгаагаа өөрөө мэдэрч ойлгож одоо цагтаа амьдарч байна. Яг одоо би яг одоо юу мэдэрч байна? Яг одоо би юу бодож байна? Юу болж байна? Яг 5 мэдэрх үгээрээ тий. Яг энэ болгоныг анзаараад хүн эхлэхээр анзаарах гэдэг чинь өөрөө энгийн хэрнээ амар хүчтэй өөрчлөлтийг авчирдаг гэдэг байгаа шүү дээ. Би юу ч өөрчлөхгүй хэрнээ юу ч одоо засаагүй. Гэхдээ би анзаарчих үед надад сонголт бий болж байгаа байхгүй юу? Яг зөв. Тэгээд би тэрийг өөрчилж чадна гэсэн. Би анзаараагүй байх юм бол надад сонголт байхгүй. Би автоматар давтагдсан үйлдэлүүдээ хийнэ гэсэн. Тэгэл би яагаад миний амьдрал юм байгаа юм бол гэж гомдлол нөгөө алдартай сэтгэл судлаа шилдэгчтэй тэрийг ойлгосноос энийг destiny буюу хувь тавилан гэж хэлнэ гэд хин хэллээ. Fate. Тэ. Тийм. Танаа Швейцарын Юнг ч. Карл Юнг манай одоо загламаас эцэг сэтгэл судлалын тийм. Харин нөгөө ухамсарын далд ухамсарт байгаа зүйлүүдээ ухамсартаа гаргаж ирж ойлгохгүй бол бид нэр тэрэндээ өөртөө захирагтай л яваад. Тийм. Тэгжсэн дараа нь тэрийг тавилан байсан юм а гэж хэлдэг. Тэгдэг. Тэнгүүд хүмүүс одоо яг буруу зүг рүү яаж яваад байгаа гэхээр нөгөө далд ухамсар дотор нь ингээд өөрийнх нь мэрэгэн одоо тийм том хөлбөр байгаа гэж ойлгоод далд ухамсараа нээх гэдэг нэг юм сонирмор яваад байгаа байхгүй. Гэтэл яг үндэ бүх аюулгүй механизмууд, бүх тэрс энерги хэмнэх механизмууд далд ухамсарт байгаа сайн зүйлүүд. Бас сэтгэл зүйн бүх алдаатай бодлоод чинь дандаа далд ухамсарт байгаа. Яг зөв. Тэгэхээр нөгөө тэдгэрийг ил гаргаж ирж анализ хийх үедээ бид нэр одоо хувь тавилангаа гартаа авч ийн гэж хэлэх гээд байна тийм ээ. Тийм. Яг амар сүртэй хувь тавилан ч юм уу томоор заавал ярихгүй тий. Одоо далд ухамсар гэхээр л хүмүүс нэг ид шидийн юм ойлголт нэг далдын хүч мүч гэл ингээд дотор нь арай нэг smart guy байгаа. Wise guy. Ингэж ойлгоод идэв шүү дээ. Юмыг хүн ойлгохгүй юм аа угаасаа л амар ингэж юу яадаг шүү дээ. Сүртэй болгож ярьдаг. Уг нь бол ингээд яг юу байгаа юм бэ гэдээ онгоолгоо харах юм бол зүгээр энгийн л бидний ухамсарлагдаагүй байгаа хэсэг л гэсэн үг шүү дээ тий. Unknown тий. Тийм. За энийг би жоохон энгийн болгоод тайлбарлах гэдэг оролтыг. Хүн одоо өнөө өглөө босоод та ороо
яаж орноосоо яаж босох уу, эсвэл цамцаа яаж өмсөх үү гэдэг дээр хэр их энерги зарцуулсан бэ? Бараг л зарцуулахгүй. Шууд ингээл өмсөж байна. Хэдэн жил хийсэн учраас. Тэгэхээр хүн ингэж тарих автомат чиж өөрөө энерги хэмнэдэг. Яг зөв. Бүх юмыг ирэх болгондоо хийх болгондоо шинээр бодож ойлгоод авах юм бол тархичин дээр юу ч хөгжихгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэнгүүд ингээд нөгөө горимуудад суралцж идэг. За ийм аюултай орчинд би ингэж худлаа ярьж амьд гарах юм байна. За ингээд нэг алдаатай бодол. Тэнгүүд магадгүй тэр нөгөө худлаа ярихгүй бол худлаа ярихаар зодуулдаг байсан ээж аваасаа холд гарсан ч гэсэн 30-д 40-д нөгөө худлаа ярьдаг зуршлан байсаар байна гэсэн. Яг зөв. Үннээ хэлэх юм бол буруутна гэдэг ч юм уу. Эсвэл одоо өөрийгөө илэрхийлчих юм бол хэрүүл үүснэ гэдэг ч юм. Яг нөгөө багаас сурсан энэ survival юмнуудаа авч яваад байдаг. Тэгээд одоо яг таны хэлж байгаа шиг үнэхээр яг анзаарах үеэс энэ зүйл өөрчлөгдөж байгаа. Яг. Тэгээд сэтгэл зүйч хүмүүсийн нэг даваа тал нь юу гэдэг гэхээр хөндлөнгөөс тэрийг аягүй сайн анзаардаг. Хүн өөрийнхөө ямиг анзаарах юм уу? Манай гэрт одоо ямар нэг юм эвдрээд нэг юмний шохоо унтсан байвал гаднаас орж ирсэн тэрийг амар анзаарна. Би бүр анзаархаа болцсон явж байгаа. Тэгсэр би айл дурангууд айлын ямиг аягүй сайн анзаарна. Нөгөөдөл нь анзаархаа болцсон байна. Тэгэхээр сэтгэл зүйчнэр болохоор яг тэр нөгөө сэжмүүдийг ингэж авахтаа аягүй сайн болцсон байдаг. Яг нөгөө хүн ярьж байгаа л амар юм алдаатай бодлоо юм аа. Амар зөв юм шиг яриад яваад өгнө. Тийм гэж танд хэлсэн. За ингээл нөгөөдгийг одоо задлж эхэлж байгаа байхгүй. Аюу гоё сэдв ингээд шийдчихлээ. Мүлжүүртэй. Би яг маг ингээд ярьж байгаа үед надад нөгөө Библийн би ч өөр итгэгч шүү дээ тий. Үг ишлэл шууд толгойд орж ирж байгаа байхгүй юу. Тэр одоо энэ сэтгэл зүйн шинжилгээ ухаан хөгжөөд энэ сэтгэл зүйн эффект энтрийг онлоор нь тайлбарлахаас өмнө Есүс бүр ингээд 2000 жилийн өмнө ингээд хэлсэн нэг алдартай ишлэл байдаг байхгүй юу. Тэр ишлэлийг би бол ингээд ер нь байнга толгойдоо яг үг өгүүлбэрээ санахгүй ч гэсэн ингээд бодож явдаг. Тэгээ юу гэж хэлсэн бэ гэхээр Есүс та нар ингээд өөрийнхөө нүдэнд орсон тий дүнз мод амар том модыг харахгүй нэ бусдын нүдэндх ингээд үртсийг олж харж явдаг. Ах トゥ гийнхаа нүдэндх өргөсийг аваад өгье гэж юунд хэлнэ вэ тий. Яг зөв. Би энэ ишлэл амар дуртай. Тэнгууд ингээд угаасаа л одоо улс үндэстэн соёл юунаас ч хамаарахгүйгээр дэлхийд дахина хүн бусдын алдааг олж харахтай амар сайн байдаг. Бусдыг дандаа шүмжилдэг штэ тий. Тэгэл одоо ингээл Facebook, сошиалоор л тийм байдаг үсттэй. Ингээл өөрөө хийж чадахгүй байж изээ нэг амжилтанд хүрсэн нэг энэний гутлыг хараач, энийг хараач гэдэг амар сайн шүмжилдэг тий. Наач ингэдэг. Тэгэл би ч их сайтлаа. Би бусдыг шүмжилж байгаа юм шиг. Би өөрөө ч тийм хүн. Ингээл сэтгэл зүйн шихээрэл төгс ямар ч алдаагүй гэсэн хүн биш штэ. Би ч өөрөө алдаатай хүн. Би өөрийнхөө алдааг олж хардаггүй. Тэр нэ бусад хүмүүсийг харж байгаа юм зөндөө байгаа. Тэгэхээр угаасаа л миний тархит гэж ажилтдаг нэг өөрийгөө олж харахаас илүү бусдын алдаа миний нүдэнд тод тусдаг. Тийм одоо өөртөө blind гэх юм уу сохор олчдаг байгаад байгаа байхгүй юу. Тийм. Ламатай 2 жилийн өмнө танаа одоо сургуулийн оюутнуудтай уулзчихсан бүгдээрээ. Тэгэхэд бол тэр үеэс хойш ламаа одоо айгүй тийм mature, айгүй юм хүчрэхэг personality-тэй болцсон байгааг анзаарч байна л да. Яг яаж энэ зүйлүүдийг хийв? Баярлалаа гоё урам өгсөн. Тийм. Би яг сайн бас мэдгүй л байна л да. Ямар ч лсэн эдгэрлийн аяллаар явж байгаа л хүн гэж бодож байгаа. Өөрөө ингээд манай сургуулийн нэг давуу тал нь юу байдаг вэ гэхээр одоо академик юм сургуулиуд байдаг шүү дээ. Онлайн мэдлэг аюу сайн хөгжсөн, онлоор бөмбөгдөх сургуулиуд бол байдаг. Тэгээ би сонгож сурж байгаа сургууль маань илүү одоо практик гэх юм уу? Тим сургууль. Тэгээ тэрний давуу тал нь юу? Би яагаад сонгосон бэ гэхээр би өөрөө эдгэрмээрээсэн. Тэгээд хүмүүс туслаад айхтар сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг юм гэхэд би өөрөө л эдгэрч юмсан гэж бодож орсон. Тэгээд сургуулийнхаа эхний нэг жилд бол оюутнууд ер нь өөртөөгөө л ажилтдаг. Тэгээ сэтгэл зүйч хүн өөрөө асуудалтай эдгэрээгүй байх юм бол би хичнээн онлайн сайн мэдлэгтэй байгаад амар мундаг зөвлөгөө өгдөг, тий амарлаг бие авч явдаг, гоё ярьдаг байгаад хүнд эдгэрэл очтгүй юм билэ. Тэр нэг юм сонин юм. Яг тэр хүн өөрөө хүн байгаад яг хүнийг хайрладаг, яг ингээд эдгэрсэн хүн байгаа шүү дээ. Тийм хүний орчгууд хүн эдгэрдэг. Яг үнэ. Тий. Яг өөрөө эдгэрээгүй хүн бол нэг хэр баргийн юм бол өгч чадна. Тий. Гэхдээ яг эдгэрсэн хүн бол бүрэн зогц. Яг ийм гайденс хийгээд явдаг тийм ээ. Тэгдэг. Гэхдээ яг бүр төгс эдгэрсэн хүн гэж байхгүй ч гэж магадгүй. Энд чинь ингээл урт хугацааны аялал бах л та. Тэгээ би одоо төгс болохоо хүлээх юм бол хизээч ажиллаж эхлэх юм те. Гэхдээ ямар ч тодорхой хэмжээнд өөртөө ажилласан байгаа ш. Тэгээд би өөрийгөө хизээч нүүр тулахыг хүсдэггүй, нөө үүсгдэг мэдрэмжүүд идэг ш те. Би ингэж мэдрэх ясгүй. Одоо би яагаад ч ингэж ялангуяа итгэгч болчоор бас зөвөр миний алдаа ахгүй юу? Би зөвөр алдсан алдаагаа л хэрчээ.
Бурханд бол ямар ч алтай байхгүй. Би яаж алдаж ирсэн гэхээр би Есүст итгэсэн юм чинь би төгс байх хэвээр, би сайн хүн байх хэвээр гэж бодоод тэгээд өөртөө зарим сүрэг мэдрэмжүүдийг мэдрэхийг зөвшөөрдөг байсан. Одоо тэр Библийг буруу ойлгосноос болоод би хүн татаархаж болохгүй юм байна. Би уурлаж болохгүй юм байна гэх тэр мэдрэмжүүдээ айгүй их дараад одоо ингээд өөрөө өөрхөө сэтгэл зүг хүчрхийлээд ингээд үгүйсгэж хав дарсараагаа тэр ширээн доор ингээд хевсний доор ингээд амар их цуглараад тэгээд одоо юу гоо тэр мэдрэмжтэйгээ хизээч нүүр тулахыг хүсэхгүй ингээд би харахгүй гэ дахиж хизээч харахгүй гэд авдраа цоочилсан байсан байхгүй. Яг тэр хамгийн одоо миний зүхтаадаг нүүр тулахыг ч хүсдэггүй айдаг тэр сэтгэл мэдрэмжүүдтэйгээ нүүр тулаад тэрийгээ одоо хүлээн зөвшөөрөөд одоо embrace хийх гэж байгаа шүү дээ англи хэл дээр бүр ингээд хучаад тэврээд хайрлан гэсэн. Би өөрийнхөө хамгийн сул тал хамгийн хэцүү мэдрэмжээ хүртэл яг тэр үеэс л амар идэвхрэл ирсэн. Идэрч гисэн. Та нэг жишээ байвал 2 3 жишээ хэлээч. Яг инсайтуудаас авалцсан. За хамгийн ихний жишээ нь би аавыгаа уучлсан. Тэгээд аавдаа маш их хайртай. Манай аав бол аим сайн хүн. Гэхдээ ингээд би хүүхэд байхдаа ягаад ч юм аавдаа их гомдож исэн. Тэгээд тэр гомдлуудаа тайлаагүй бүрэн уучлаагүйсэн. Яг уучлалыг юу гэж ойлгодог байснаас их хамаардаг лсэн л та. Амаараа бол за уучлалцлаа гэл ингэж байгаа ш тэ. Уучлалаа юу гэж ойлгодог байсан бэ? Тийм уучлалыг болохоор би бодохдоо за ер нь бол ингэж бодож байгаа байхгүй юу. Уучлчих юм бол би ингээд надаас нэг юм алдах гээд байгаа юм шиг санагддаг байсан. Би хоосон болох гээд ч юм уу те үнтэй юм алдах гээд байгаа ч юм шиг. Манжуулаад. Тийм. Би хохирогч болох гээд байгаа юм шиг. Тийм болохоор уучлж чаддгүй нэгт. Хоёр дахь юм бол уучлах юм бол тэр хүний хийсэн буруу зүйлийг нь би зөвтгөчих юм шиг санагдаад. Тэгтэл тэр буруу зүйлийг чи хүлээн зөвшөөрч болохгүй шүү дээ. Одоо нэг юм ёс зүйн этик байгаад байгаа байхгүй. Энийг хизээч хүлээн зөвшөөрч болохгүй гэсэн миний амьдралын зарчим тэ зөрчилсөн. Бурууд нэг уучлахын зөвхтнийг хохирож байгаа хэрэг гэдэг шиг. Яг тэгж бодож байсан. Эсвэл ингээд нөгөө нэг би өөрөө ингээд хангалттай нэгдүгээрт уучлагдсан гэдгээ бүрэн ойлгож мэдрээгүй байсан. Одоо бурхан намайг уучлсан л гээд байгаа шүү дээ. Би тэрий чинь толгоогоор л ойлгоод байгаа байхгүй юу? Би өөр нь уучлагдах тийм үү юм юу ч хийсэн ингээл буруу хийснээ ч мэдэхгүй заяа. Гимтэл гээд ахын би яатсан ч юм уу те тэрийг яг хүлээн зөвшөөрч ойлгохгүй нэгт. Тэгээд бас ямар их одоо хайр одоо нэгүслийг авснаа хүн ойлгоод их ирэхээр тэр уучлах гэдэг зүйл аяндаа урсаж гардаг. Ая зөнгөөрөө тэгж хүчилж гардаг зүйл биш байгаа байхгүй. Би уучлах ёстой гэд болохоор биш. Хүн өөрийгөө ямар их уучлагдсан, хайрлагдсан, ямар их хайр дэмжлэг донд амьдарч байгаа юм бэ гэдгээ мэдрэх тусам тэр хүн өөрийгөө ийм дутуу дүлмэг хоосон биш. Би ийм бүрэн дүүрэн abundant гэдэг чинь англи хэлээр хангалуун гэдгээ мэдрэхээр чи 100 хүнийг уучлсан ч одоо нөгөө уучлалын баг шин дуусаад байгаа биш, дансчин хоосроод байгаа биш, улмал дүүрээд байгаа гэсэн мэдрэмжтэй илүү нэгүүлсэн өгөөмөр болдог гэх юм уу. Өгөх тусмаа тэгээ би тэрийг яг Библийн хууль байгаа байхгүй. Тэрийг би яг амьдрал дээр амсаж мэдэрсэн. Бурхан өөрөө хэлж байгаа намайг сайн гэдгийг амсаж мэдэр гэж байгаа. Онлоор зүгээр ойлго гэж хэлээгүү. Taste and see гэж байгаа. How good тэгээ ямар сайн гэдгийг бүр ингээд яг кофе ууж байгаа юм шиг уугаад гоё энэ яг үнэн байна гэж ингэж амссангууд хүн тэрийг ингээд толгоогоор ойлгосноос өөр цоо шин мэдрэмжээр амьдралаа бүтээж байгаа. Тийм дутуу хоосон хохирогч гэдэг зүйлээс биш. Би аль хэдийн маш их бурхнаар хайрлагдсан юм байна. Би ямар бэлхэм дүүрэн юм бэ? Ямар их хайраар дүүрэн гэдгээ мэдрээд тэр дүүрэн байдлаас амьдралаа бүтээхээр амьдрал чинь илүү хангалуун бүрэн дүүрэн хүмүүсийг уучлахад хүртэл чамаас хүчилж гарахгүй аяндаа ай зөнгөөрөө нэгүүлэл гардаг. Тэгээ бурхан хэлсэн байгаа шүү дээ Есүс би амьдрал өгөхөөр ирсэн. Зүгээр нэг амьдрал биш. Би сэтгэл хангалуун бэлхэм дүүрэн амьдрал өгөхөөр ирсэн гэж байгаа. Abundant. Амьдралыг хангалуунаар те. Тэгэхээр хохирогч байжгаад хохирогчийн сэтгэлгээнээс одоо хайрлагдсан хүний сэтгэл гэр бүшилжсэн гэсэн үг. Яг зөв. Тийм гэсэн үг. Тэгээ би өөрийгөө хохирогч гэж боддог, хохирогчийн сэтгэлгээтэй байна гэдгээч анзаардаггүй байсан, хүлээн зөвшөөрдөггүй. Сүүлийн үед л одоо сэтгэл судлалын нэр томьёо гаргаад хүмүүс чи хохирогчийн сэтгэлгээтэй victim mindset гэдэргээл ярьдаг болсон болохоос эн чинь бол аль дээр л байсан зүйл шүү дээ. Тэгээд яг энгийнээр тайлбарлах яг жинкнээсээ хохирогч хүн гэж бол байгаа шүү дээ. Хүн шудраг бусцыг амсаад хохирцсан амьдрал тэр бол ялгаатай тий. Тэгээд яг хохирогчийн сэтгэлгээтэй амьдрах гэдэг нь бас ялгаатай юм лээ. Тэр нь болохоор ингээд нөгөө байнга ингээд өөрийгөө одоо ингээд бусдад гомдоол, бусдыг буруутгаал тий.
би энээс л болцсон гэд би ингээд хохирцсон. Ямар ч лээсэн. Тэгэл ингээд юмыг ингээд өөрийгөө засъя, алдаагаа харъя гэж бодохгүй хүмүүс рүү буруу шийтгээл нөхцөл байдлыг буруутгаал тэгэл ер нь бол амьдрал нь ерөөсөө өөрчлөгддөггүй. Ингээл нэг л хэвэндээ байгаа л гэдэг. Тийм. Би тийм бол байсан. Тэгээ тиймэрхүү сэтгэлээ одоо ч гэсэн жоохон байдаг. Зарим өөр талтай. Ямар нэг хэмжээнд гэвэл бүх юм байгаа хэл та. Тийм. Хохирогчийн сэтгэлгээ яг л нэг тийм хүнийг гацаачдаг. Тэгээд нэг сонин өгүүлэмжтэй болгочдаг. Тэр ингэсэн болохоор би ингэж чадахгүй. Тэр тэгсэн учраас би ингээгүү. Тэр тэгээд өгсөн бол би ингэх байсан. Яг зөв. Тэгээд би өөрөө хохирогчийн сэтгэлгээтэй байж үтсэн. Тэгээ нэрнгээсээ хохирогч болж үзчихсэн. Яг шудраг бус юмд ингэж яг зөв юм хийж агаад шудраг бусаар хилмигдэж, буруу ойлгогдож ингэж хохирж үтсэн. Гэхдээ үнэхээр хохирсон байсан ч гэсэн хохирсноо бодоод ивэл тэгэл гацаад идэм бил. Нөгөө хүмүүсээр нэг уучлалт гуйлах гэдэг юм яах гэдэг. Яг үндэ нөгөө хүмүүс нь бүгд нийлээд бүгд ирээд миний өмнө сүгдөөд уучлалт гуйсан ч гэсэн юу ч хөрчлөгдөхгүй байхгүй. Тэгэхээр зүгээр л аль хэдийн тэр move on тэ дараагийн үе шат руугаа явах хэрэгтэй. Хинч яг хохирогчийн сэтгэлгээтэй байж та өөрийг анзаарж бол яг хүн болгонд хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Хинч энэ надаас болоод ийм болцсон. Би одоо амьдралын сайжруулъя гэж хинч тэгдэггүй. Хинч таны амьдралыг буцаагаад нөхөн төлбөр олгохгүй бүр мэдгэчгүй явж байгаа. Тэгэхээр зүгээр л хай зүгээр л тэр хохирогчийн сэтгэлийг бойлох хэрэгтэй. Өгүүлэмжээ өөрчлөх хэрэгтэй ер нь. Тэр намайг ингэж тохироодсон гэдэг өгүүлэмжээ өөрчлөх хэрэгтэй. Одоо би яах вэ? Тэ шийдэл төр төлөх хэрэгтэй. Вау. Ингээл яг алгадчихмаар санагчлаа. Ер нь миний ярьчихсан бүх юм ярьчлаа дөө. Би энэ мессеж хийлээ. За тэгээд өнөөдөр ярилцлагын нүрийг дууслаа. Зочныхоо яриаг өөрөө хийсэн. Өөрөдөө яг нэг л яг хэлмээр байгаа санаа л тий. Nice. Аль нэмэлт дээр ирсэн байгаа. Хоёул одоо өмнө нэг удаа тааралдчихсан хүмүүс. Гэтэ яг ингээд хаа нэгтээ дэлхийд хүмүүс ингээд яг энэ аяллыг туулаад явж байгаа хэрэг энэ зэг дээр ирээл те. Зарим нь ирэхгүй удаал. За таны хувьд өөр ямар инсайтууд гол ойлголтууд юу байсан бэ? Тийм. За ямар ч лсэн тэр хохирогч гэдэг дээр яг юу нэмж ярмаар байсан бэ гэхээр яг би бол хүмүүсийг буруутгаагүй штэ. Чи хохирогчийн сэтгэлгээтэй юм шүүгээл те. Одоо эцэндээ би хохирогчийн сэтгэлгээгээл ингээл хотлаа яах ч юм уу. Тэр талаар нь бол яриаггүй. Тийм байж болно. Тэргээ зүгээр ингээ хүлээн зөвшөөрнө гэдэг чинь өөр аим. Эхнийх нь нэгт нь анзаарах тий. Хоёрт нь хүлээн зөвшөөрөх. Тэг хүлээн зөвшөөрч гэдэг нь юу гэсэн утгатай юм гэхээр одоо хүлээн зөвшөөрч гэдэг чинь би тэрийг ингээд хүлээж авч जैन тий өөртөө бид нар голдуу ингээд өөрийнхөө мэдрэмж өөрийнхөө үнэнтэйгээ амар их юм ноцолтоод зодтолтоод идэм шиг санагцаахгүй юу. Одоо тэмцэлтдэг гэх юм уу? Одоо нэг үл үгүйсгээл нэг үл бол няцаагаал те үгүй гээл үгүйсхийг ингээл хичээгээл эн чинь ч бас буруу биш хүний нөгөө хамгаалах механизм сэтгэл зүйн хамгаалах механизм гэж байгаа. Хүмүүс бол тэрийг эго энтер гээл тайлбарладаг те. Тэгэнгუთ эсвэл тэрнтэйгээ ингээд айгүйх ноцолтоод идэг. Ингээд ираагцлаад те. Одоо ямар ч одоо яг ингээл тэнгэрт ингээл үүл ингээл хөдлөөл ингээл нүүгээл явдаг шиг зүгээр л ингээл анзаарчих юм байлаа шүү дээ. Нэг сайхан гүнзгий амьсгаа аваад ингээл те зүгээр ингээл яг хөндлөнгөөс нь би яг өөрийгөө гаднаас нь харж байгаа юм шиг гэсэн. Тэрэн дотроо ороод тэрэн дүрдээ ороод ингээл хариу урал өгөөл ираагцлаад ах тусам тэр зүйл ингээд улам томроод хүндрээд байгаа юм шиг санагцаахгүй. Түр нэг амьсгаа аваад пауз аваад би гараад те амьсгал авж агаад нэг завсар өөртөө өгөөд тэ би одоо аюултай биш нөхөх гээгүй байх те миний араас баавга хөөгөөгүй байх. За бүх юм окей. Тэгэд аюулгүй мэдрэмжээ авлаа. Тэгээд тэр мэдрэмжийг зүгээр л анзаарчихж байгаа байхгүй. Би үнэхээр хохирогчийн тийм бодол надад төрөөд байгаа юм байна. Окей. Тэрийгээ ингээд аим шийтгээл яллаал буруутгаал чи ингэж бодохоор арчаагүй амт яагаад ингэж бодож байгаа ингэ загнаад ах биш те. Эсвэл тэрийг өвөөсгээд зодтолтоод байх биш. Зүгээр ингээ хүлэн зөвшөөрөөд ингээд ираагцлахгүй гэх юм. Одоо нөө би стил гэдэг стилнес гэж яриад байдаг шүү дээ. Тогтун байх нь амар чухал. Гэхдээ энийг бол нэг хүмүүс бясалгал, mindfulness янз бүр талаас нь тайлбарладаг. Гэхдээ Библиэлд ч гэсэн байдаг. Тэ тэмцэлтгээ болоод намайг бурхан гэдгийг таньж мэддэг шүү дээ. Be still and know God. Тэ тогтун байж бурханыг мэддэг түн. Яг л ийм ингээд сарнаад байгаа усанд чинь би өөрийгөө ч олж харж чадахгүй.
байхгүй ингээд тогтчихонгууд нэг карате кид дээр гардаг штэ ингээд усан тогтоом болгон чи одоо юу харж ийн гэх юм өөрийгөө ч олж хардаг юмыг илүү харах орон зай үүсэж байгаа байхгүй. Nice. Би сайхан залбирлын талаар залбирал цаадуулдаг зүйлсийн Библийн үндэсийг одоо зүйлсийг судалж хагаад нэг ийм зүйлийг олж үзлээ. Бидний нүгэл саадуулна. За бидний нүг эргэлзээ маш олон зүйл саадуулж байгаа. Тэнгүү тэр дотор нэг зүйл байсан. Idolatry буюу хиймэл шүтэн бидний саадуулдаг. Хиймэл шүтэн гэдэг нь бид нөгөө дагоны шүтэн, баалын шүтэн магадгүй боддог гингүүд ийм шүтэж байгаа гэж бодож болно. Бид нар мөн. Тэрнээс гадна өөр хиймэл шүтэн байд юм байна бидний толгой дотор. Эзекиэл номон дээр Эзекиэл 14 дээр аягүй гой гарт юм байна л да. Хүмүүс нөгөө бурханаас зөвлөлдөх гээд Эзекиэлээс асуугаад ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь бурхан Эзекиэлд юу гэж хариулж байгаа гэхээр за яг үгчлэн зөв биш шүү. Агуулга нь бол юм аа. Энэ эдгээр нь надаас ингээ асуух гээд ирж байгаа мэт боловч зүрхэн дотроо өөр шүтэнүүдтэй. Тэгээ би энэ хүмүүст асуугдах уу гэж байгаа. Тэгээд биднэрт юу тэгэлж идэг вэ гэхээр бидний тэр нөгөө доторх өөр одоо яг ингээд бодол санаа маань өөр зүйл төвлөрөөд байгаа энэ байдал. За бас нэг зүйл нь юу вэ гэхээр дуулал номон дээр байдаг нөгөө би цөм мөг хүндэлсэн бол бурхан залбирлыг минь сонсохгүй байх байсан гэж байдаг. За түүнд Исая энийг аягүй гоё хэлсэн байлээ. Бурхан та нарын залбирлыг сонсохооргүй дүлий биш. Та нарт тусалж чадхааргүй гар нь богинохон биш. Та нарын одоо тэр цөм мууч нь бурханаас та нарыг салгажээ. Та нарын тэр нүгэл чинь нүрийг чинь бурханаас хаажээ гэж байгаа юм. Бурхан тэрийг харж чадахгүй биш. Бурхан хүрч чадхаа болж байгаа ш. Өөртөө бид нар хааж чадаа гэсэн. Тийм учраас та нарын залбирлыг сонсохгүй гэж байгаа юм. Хариулагдахгүй шалтгаан тэр гэж Исая хэлж байгаа. Тэнгүүд энэ одоо яг энгийнээр ярих юм бол одоо бид нар гадаа нарны гэрэл байж л байгаа. Өөртөө цонхоо ингээд баахан өнгөртүүлээ зузаалаад ингээд айгүй баг болгож байгаа. Яагаад ийм нарны гэрэл муу байна гэдэг байгаа юм. Тэгэхээр бид нар бас өөрснөө ингээд ийм таглаа үүсгэждэг байгаад байгаа. Яг үнэ. Тийм айгүй гоё хэллээ. Надаа 100% санал нь байна. Түрний сэтгэл зүйн юмтай ч холбох гэдэг шүү дээ. Шууд холбогдож штэ тий яг бид нар яг л нарны гэрэлд гарчаад өөрөө ингээд хар шил зүүцсэн байгаа юм шиг тий бид нар голдуу ингээл нэг плейм хийгээл бусдыг буруутгаал бурхныг буруутгахаас өмнө өөрийнхөө зүртгэлийг шалгана тэр анзаарах өөрлөгөө өнгөний гэдэг чинь амар том өөрчлөлт тий эхлэл байгаа тоххой тий идэрлийн баг энийг л хийчих юм бол бусд нь ингээд аяндаа явцдаг юм шиг санагдаад байгаа хгүй эхний хамгийн хэцүү левел тэгэнгүүт яг түрүүн яг хэлсэн дээр чинь 100% санал байна бурхан бол сайн бурхан бол биднээс хол биш итгэж байна уу итгэж биш байна уу би сайн хүн муу хүн нүгэлтэй нүлгөөс үл хамааран бурхан бол үнэхээр хүн болгонтой ойр байдаг гэж би бол итгэдэг. Бүр Иммануэль бүр хүн болгонтой маш ойр байдаг. Тэгээ бурханаас бид нар юу ч нуух боломжгүй. Бидрийг нөө амаа нэгээд үгээ хэлэхээс өмнө бодлыг маань мэдчихдэг гэдэг шиг бидний зүгээр нэг ярьж байгаа ярианы цаан ч гэсэн интеншн байгаа шүү дээ. Цаана яг зөв юм шиг сонсогдож байгаа яриан цаан ч гэсэн интеншн нь юу юм? Тэгээ би ямар санаатай хэлж байгаа ингээл сая тэр ном ишлэлээр гарч байгаа шиг тий. Тэрийг хүртэл бурхан мэдчихдэг шүү дээ тий. Тэгэнгუთ яг нэг зүйл нь яг бид нар нөгөө нэг бурхан өөрөө ариун тийм ариун одоо тонголог цэвэр ус шиг тийм хүчтэй гэрэл байгаа даа сайн сайхан тий. Ямар ч бохор муу зүйлтэй холтоогүй холцгүй сорцгүй алт гэдэг шиг тийм сайн тийм цэвэр ариун зүйлтэй бохор зүйл угаасаа нэгдэж чадахгүй шүү дээ тий. Тэгэхээр бид нар яаж буцан одоо гимнүглээ хинч бол төгс ариун биш бид бүгдээрээ гимнүглэтэй би ээж гимнүглэтэй тэгээ дэлхийн бүхэн бурхан бол тэрийг ингээд чи өөрөө гимнүглийн асуудлаа шийдчихэд ирээ тэгээд надтай харьц гэж хэлээг байхгүй хэрвээ тэгсэн байсан бол бид нар энэ стандартыг хизээч давж чадахгүй бүх шашин яг энэ стандартыг өөрөө давах гэж хичээдэг өөрийнхөө хүч чадлаар би гэгэрэлд хүрчээ гэж боддог гэтэл энэ бол impossible нөө mission impossible гэдэг шиг боломжгүй даалгавар байхгүй яагаад тэгэхээр нүгэлтэй хүн яаж хичээгээд өөрийгөө цэвэрлж чадахгүй. Миний хамгийн цэвэр ариун гэж бодож байгаа байдал хүртэл бурхны өмнө халтар хувц шиг байгаа. Тийм болохоор л Есүсийг илгээсэн. Тэгээд Есүс бидний аврагч болж байгаа шүү дээ. Чи өөрийнхөө сайн сайхнаас болоод ингээд бурхны өмнө хүлээн ирж байгаа зөвтгөж байгаа биш. Би 100% бурхны хайр нэгүслээс болоод Есүс миний төлөө ингээд цусаа урсгаад намайг угааж байгаа учраас би зөвхт болж байгаа. Тэгэхээр хүн өөрөөрөө сайрхаж чадахгүй болж байгаа нэгт. Хоёрдугаар гэх юм бол энэ дээр амар чухал сэтгэл зүйн тийм эдгэрлүүд болдсон байх гэж би бодсон. Яагаад тэгэхээр хүн яагаад эдгэрэхгүй ингээд байнга одоо айц төвшөртэй сэтгэл зүйн асуудалтай байгаад байгаа юм бүр хамгийн гүн одоо рут гэх юм үндэс рүү нь очих юм бол
хүн чинь өөрөө ингээд survival mode буюу амь хамгаалах зүүн дээр амьдраад байгаа байхгүй юу. Энэ бол буруу зүйл биш. Бурхны бүтээсэн амар ухаалаг смарт систем байгаа байхгүй юу. Аюул тохиолдлоо тэр үед хүн богино хугацаанд хамаг мэдрэмжээ төвчээд тарих ингээд ухамсарт consciousness тэ энэ нөгөө prefrontal ч унтрангуудаа ерөөсөө л одоо бид нөгөө нэг амьд үлдэхийн тулд хамгийн их давсаг унтран ходоод ажиллахгүй, дархлын систем ажиллахгүй. Яг зөв. Хоол шингээл мэгэл бүх юм зогсоол ерөөсөө миний бүх цус одоо хамгийн хурдан гүөх гээд миний захын гар хөл рүү очивол би жирийн үеэс хурдан гүйдэгч нохоонд хөөгдөж байгаа үед тий. Ингээл хүчтэй болно. Илүү хүчтэй болно. Зөв нэг жижигхэн охин байсан ч бараг нэг хүнийг зохиод унгаах хүч гарна штэ тий. Ийм бүтээсэн. Тэгэд хүн тэрийг даваад тууллаа. Жирийн одоо нэг 90 секунд мэдрээд өнгөрөхөд бол энэ бол стресс трама болохгүй. Ингээд зүгээр олчин цуснд кортизол даавар ялгаал ингээд дуусчих. Тэгэхээр энэ олон тохиолдолд хүний даваад гарцсан ч гэсэн тэр нь ингээд нөгөө тайвширч тайтгарч алга болохгүйгээр тэр стрессийн төлөв дээрээ амьдраад байгаа байхгүй. Үргэлжлүүлээ амьдралаа авч яваад байгаа. Би дээр нь одоо тэр нь төгжигдсэн. Нөгөө кортизол даавар нь өндөр хിവэрээ. Нөгөө л амигдала тархи нь аюул гэсэн тохио авсаар л байгаа. Зүгээр нэг хүний харцан дунжиж байгаа. Нэг муу үгэнд сэтгэл гутарчиж байгаа юм. Тэгэл тэрүүгээрээ амь хамгаалал survive модоор амьдарч байгаа хүн чинь fight flight буюу зугт тэмц гэдгээр л амьдрын штэ. Хүнээс дээр ах хэвээр илүү ах хэвээр би өөрийгөө баталж нотлно гэж байгаа хүн чинь хизээч амарч чадахгүй маш их стресстэй төвшөөртэй байгаа. Байнга өөрийгөө харьцуулна дутуу санагдана. Үргэлж амжилтын хараас явна. Амжилт нь хүрсэн ч хангалттай санагдахгүй. Эсвэл байнга готролтой би хангалтгүйгээ готрно. Эсвэл байнга юмнаас цагаараа илүү их юм бодно. Яг зөв. Тэгэл нойргуудлын наацхан. Тэгэл нөгөө донтолтно. Сэтгэл гутрална. Нөгөө тэд нар бол зүгээр нүдэнд ил харагдах симптом буюу шинж тэмдгүүд байгаа байхгүй. Одоо халуураад ирж байгаа эмчид ирж байгаа хүнд халууны юм уулгаалах юм бол халуун нь буурал байна. Гэтэ тэр хүн хатгаатай байл яах юм тий. Өрөвслэн дотроо хүндрэн шít тий. Тэрэн шиг одоо тэр хүн чинь амь хамгаалах зүүн дээрээ л амьдрахгүй байгаа хгүй ерөөсөө. Би бол ерөөсөө амьдрдаггүй байсан юм лээ. 30 хүртлээ ингээл зүгээр л би амь хамгаалах зүүн дээр яг баавганаас цухтаж байгаа юм шиг л амьдарч байгаа гэсэн. Миний араас араат нь хөөж явах үед би яаж life enjoy хийх юм, амьдралдаа enjoy хийж чадахгүй шүү дээ. Миний араас байнга араатан гүйж байгаа юм чинь би байнга булчин теншнтэй, чангаралтай, байнга санаа зовлттой, байнга төвшөлттэй. Одоо би яг ходоодны асуудал, ходоод хүртэл өвддөг байсан. Тэгэл амьтанд хөөгдөж байгаа хүн чинь амьдралын сайн сайхныг мэдэрч чадахгүй. Хүнийг хайрлах чадах юм чадахгүй шүү дээ. Чадахгүй шүү дээ. Амьтанд хөөгдөж байгаа хүн яаж амьдрах вэ? Тэрэн шиг л байгаа байхгүй юу? Байнгын тийм одоо шаналлтай байхаар ч хүнтэй үерхээр нөгөө хүнийг хайрлах байтугай. Өөрийгөө л нөгөө хүнээс хамгаалах гэсээр байгаа л тэгэл харилцаан токсик бол. Тийм. Тэгэл ер нь бол хүмүүс яг тэр сүулт амьдралд нь одоо юм хохирол гарсны дараа л сэтгэл зүйчдэр очдог. Салсны дараа, хайртай үний алдсны дараа, эсвэл санхүүгийн асуудал тушны дараа, өвчин тусны дараа ч юм уу. Гутралд ороод донтолтоосоо гарч чадахгүй болсныхаа дараа л ирдэг гэх юм уу? Тийм. Манай анхаа дөрөв нэг асууна гэж байсан. Дөрөв өөртөө ажилласан гэсэн шүү дээ. Тэр нэг бол тодорхой заавар чиглэлийн улмаас ажиллаж байгаа шүү дээ. Тийм. Одоо энийг Христэд тэгч хүмүүс хэн өөртөө гэж ажиллах. Гоё асуулт байна. Ажиллах шаардлага заавар байх уу? Гоё асуулт байна. Тийм. Нэрээ заавал тийх албатай юм уу те? Хүн болгоно л ингээл өөрийгөө ухаж дүнхвэл бүх хүн идэгрэх хэрэгтэй. Тэгэхээр би надад нэг трама байгаа би идэгрийгээл ингээх албатай юм уу те? Тэгээ бас яаж ажиллах юм? Заавал сэтгэл зүйчтэй холбогдохгүйгээр гэсэн үг шүү. Зөв асуулт байна. Тийм. Тэгэх юм бол миний бодлоор за би энэ дээр бол одоо юу гэдэг нэг амар зөвлөгөөх мэрэгжлийн тийм амар одоо юу гэх юм те? Эксперт нь бол биш. Би өөртөө ажиллаад явж байгаа хүн. Гэхдээ зөвөр миний бодлоор хүний цаг гэж үйд юм шиг байна. Одоо цаг нь болоог байхад хүний хүчлээлтэй чи одоо наа асуудлаа шийдээч ч юм уу те чи идэгрээч гэхэд ятгаснаар болдоггүй байгаа. Жишээ нь 5 жилийн өмнө ч юм уу 10 жилийн өмнө надад хэлсэн бол би бэлэн биш байсан. Би чадахгүй те. Тэгэхээр нүг хүн өөрөө одоо хүний нэг цаг нь өөр идэг гэх юм уу. Хүн мэдээж хүн болгонд л идэгрэх яг бүх хүнийг одоо травматай гэж хэлээгүй. Бүхэн травматай халбгүй шүү дээ. Гэхдээ тодорхой хэмжээнд хүнд өөртөө ажиллах шаардлагатай талбарууд байгаа. Хүн болгонд байгаа. Дарагдсан сэтгэл хөдлөл байгаа. Тэ? Сөрөг итгэл үнэмшлүүд байгаа шүү дээ. Тэрнтэйгээ би ажиллахыг хүн өөрөө хүсээд яг өөрөө хүсэх нь амар чухал. Тэгээд хүсээд шийдвэр гаргаад коммитмент хийгээд эхлэхээр тэр чинь ингээ болчих жоохгүй. Тэрнээс ингээд хүн гаднаас нь хүчилж ч юм уу хийдэг зүйл ерөөсөө биш. Тэгэхээр хүн хүний цаг өөр. Зарим хүн бол заавал ингээл
санхүүгийн өөр ширэнд ороод үхэл хацал үзжиж ажилтдаг хүмүүс гэж байна. Зөрүүд тэгжээж л нөгөө нэг өөртөө за ажиллахгүй болохгүй юм байна. Одоо гаднаас ингээд юмыг хайгаад штэ тэ ингээд амьдралаа сайжруулах гал мөнгө, карьер, одоо юу гэдгийг те сайн найз, охин найз залуу одоо юм хайгаал ингээл тэдрийг авсан ч гэсэн сэтгэлэн дүүргэхгүй байгааг анзаараад нэг л хоосон байгаагаа мэдрээд за энэ гадаад хүчин зүйлүүд бол мэдээж хүний амьдралд хэрэгтэй. Гэхдээ миний амьдралыг дүүргэж чадахгүй юм байна гэдгийг ойлгосныхаа дараа тотгошоо өнгөж эхэлдэг. Миний дотор юу болоод байна? Тэ би юутайгаа ажиллах уу гэд ингэж хайдаг хүмүүс байна. Одоо нөө Библиэлд нэгшлээдэг штэ тэ broken хүмүүс өрөөлтөө юу гэд тэ. Сэтгэлийн хүнд дарамт үрж ачаад дарамт үрсэн хүмүүсээ ингээд над дээр би та нарт амралтыг өгье гэж байгаа штэ Есүсийн энэ үг ингээд амар энгийн хэрнээ амар гүн утгатай хүн ингээд хүнд хэцүү амьдралд нь асуудал тохиолдож иж би үнэхээр broken юм байна. Надад тусламж хэрэгтэй гэж хүлээн зөвшөөрдөг хүн байна. Эсвэл зүгээр ингээд амьдарч байгаад хүмүүсийн зөвлөгөөг сонсоод ойлгоод бас ирдэг ч хүмүүс байгаа даахгүй. Тэр хүмүүс л мэдээж ашигтай шорткат хийчих жоохгүй амьдралдаа. Эртгэн авчдیں гэсэн үг шүү дээ. Библиэлд гардаг махсун хоол гэдэг байгаа шүү дээ. Тэнгүүд яг хоол идэж байгаа, махан хоол идэж байгаа хүмүүс нь сүн хоол идэж байгаа хүмүүсээ ингэж шахаж одоо биш цагийн хүлээх хэрэгтэй байгаад байна тийм ээ. Иддэг нь идэд үгээ бүүшүг гэж Библиэлдээс байдаг. Тэгээд яг эн чинь одоо орчин үеийн сэтгэл зүйн тодорхойлолтуудтай ерөөсөө нийцдэг байхгүй үгүйсгдэг гэх юм уу шинжлэх ухаан бурхан байгаа гэдгийг улам л нотлоод байдаг шиг сэтгэл зүйн судлах тусам Библиэлд ингээл 2000 жилийн өмнө бичигдсэн үгнүүд яасан үний юм бэ гэдэг нь одоо эмнэл зүйн туршилтаар батлагддаг гэх юм уу сэтгэл зүйн одоо ойлголтууд нэр томьёонууд гэх юм уу энэ зүйлүүд бас Библийг улам ингээд үнэн гэдгийг ингээд нотлоод идэг. Одоо шинжлэх ухаан чинь бурхан байдаг гэдгийг улам нотолдог шиг жишээлх юм бол одоо травмаг тодорхойлохтой гэж аахгүй too much too fast too soon буюу одоо хитрхи хурдан хитрхи хүчтэй одоо тийм зүйл амьдралд ингээд шок ороод ирчих. Тийм надад ингээд миний мэдрэлийн систем overwhelm болоод тэрийг давж чадахгүй гацчихж байгаа хгүй юу гар утас компьютер ингээд гацдаг шиг хит олон дараад ахаар тэрэн шиг одоо надад ямар сонголт өгөөгүй травмагийн үед хүний сонголт байхгүй болдог хүчээр сонголт нь болоогдөг тэгээд хитрхи ингээд миний амьдралыг хүчээр ингэж одоо түрэмгийлж орж ирдэг гэх юм уу тийм зүйлийг травма гэж өөрөө тодорхойлоод байгаа ш. Тэгвэл итгэрэл гэдэг нь яг энэний эсрэг байх хэвээр. Маш зөөлөн одоо хүлээдтэй тайван тэгээд сонголтыг өгдөг. Тэгмэд Христ сэтгэл яг тийм байгаа даахгүй юу? Яг л бурхны харин шин байна. Тийм бурхны зан чинь дүлгөөн би бол дүлгөөн тайван гэж байгаа ш. Тэ үргэлж хүнд сонголтыг өгдөг. Хизээж хүний сонголтыг хүндэлдэг. Хүчээр өөрийгөө хайрлуулж өөртөө итгүүлдэггүй. Чи надад итгэх үү гэд асууж байгаа. Сонголт өгж байгаа. Тэгээ би чамайг хайрлаж болох уу гэд баг асуугаад байгаа юм уу те тийм гоё тэгэнгუут нөгөө нэг одоо сэтгэл зүйчнэр ч юм уу бид нар нөгөө одоо сэтгэлээр унсан найзуудаа туслах гад бидний гаргадаг алтан тэр байгаа байхгүй хүчлээд идэг хүнийг цаг нь болоогүй байхад чи өөрийгөө зас чи идэх ёстой гэл ингээл хүн асуугааг багтан зөвлөгөө өгөх ч юм уу тэр хүртэл бүгдүүлэг болчихж байгаа байхгүй тийм тэгэхээр хүнийг хүчилж байгаа бол тэр чин травмал болгоно гэхээс хэзээ ч идэгрэл сайн сайхан зүрх хөтлөхгүй гэж бодож байна. Тэгээ миний яг хой амьдралаар хад яг надад чинь тийм байгаа юм л та бурхан яг даах хэмжээнд ингээл жоон ойлголтыг өгөөл. Тэгээ би одоо 4 жил итгэж байна. Яасан ингэ засарч дуустах юм бэ гэж бодож байна. Гэхдээ ерний итгэсэн эхний жилүүд бол бүр пуужин шиг тийм хурдтай сэтгэл зүйд маш хүчтэй төлөвшсөн, маш хүчтэй докторчсон. Гэсэн ч гэсэн стил алдаанууд олдсоор л байна. Тэгэхээр Христ итгэж сургаалыг дагаж ингэж яг зарчимтай амьдраагүй бол энэ хүртэл бол магадгүй 50 60 настайдаа л очих байсан болоо очихгүй жисэн байж магадгүй шал өөр замаар явчих юм бол очихгүй шүү дээ. Тийм шүү дээ. Яг үнэ. Тэгэхээр тийм ер нь бид нар чинь нөгөө Христтэй уулзах хүртлээр төгс төгөлдөр болж байгаа, төгөлдржүүлэгдэж байгаа гэж байгаа ш. Perfectionism чинь процесс байгаа тоххой. Нэг л удаагийнх биш те. Христтэй уулзах хүртэл гэдэг чинь би өөхөх хүртлээл одоогоосоо 1% ингээл сайжраал явж байгаа ах. Тэг өчигдөр ойлгоогүй юм маргааш ойлгодог ч юм уу. Гэтэ энийгээ ингээ харахтаа нөгөө нэг өөрийгөө шүүгээл мяа гэдэг утгаар мэдрэх тухай огт биш шүү дээ. Тийм. Өөрийгөө одоо ч гэсэн яг сул дорой байгаадаа бүр сэтгэл хангалуун бай. Бурхныг магт гэж байгаа шүү дээ. Миний сул дорой байгаа байдал Бурхныг алдаршуулдаг. Миний сул дорой байгаа байдал дээр Бурхан алдаршдаг. Яагаад гэхээр би сул дорой байснараа Бурхныг Бурхан болгох эрх мэдлийг өгч байгаа байхгүй юу? Би өөрөө анхаарлыг аваад байгаа биш. Тийм.
Би яага хүчтэй байхыг хүсэж байгаа юм. Би яага төгс байхыг хүсэж байгаа юм. Би өөрөө бурхан болох гээд шүү дээ амьдралын. Тэ. Бурханд эрх мэдлийг нөхгүй байгаа ч юм шиг тэ. Би өөрөө лаг баймаар шүү. Тэр ихсэж би багсах хэвээр. Энэ бол нэг юм сүнслэг хууль ах. Амар нууцлаг тийм. Тэгээ би даруусаад surrender гэдэг шүү дээ. Бууж өгөх тусам тэ би бурхан байх боломжийг олгоод бурхан миний амьдрал чөлөөтэйгээр ажиллаж байгаа байхгүй юу? Бурханы нөгөө нэг их нар гэрэл хайр нэгүүлсэн аль хэдийн байжсэн хажууд би хөшигнүүдээ хаалтуудаа аваад зүр сэтгэлээ нээснээр бурханы тэр хайр нэгүүлсэл миний амьдрал дээр ингэж урсаж чөлөөтэй ажиллаж ийн гэсэн үг. Ингээх тусам хүн идгэрдэг, улам чөлөөлөгдөөд илүү хөнгөн, илүү аз жаргалтай, бүрэн дүүрэн хангалуун болж байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй. Тэгэхгүй болохоор хүн ингээд нөгөө тэр одоо траума, сэтгэлийн шокоос олоод тэр хүний ч буруу биш. Амьдрал нөгөө нэг хэцүү зүйлийг туулаад, итгэлээ алдсан, хамгийн итгэж авсан хүн нурвдаг ч юм уу, тэ араар тавиулах, найз нөхөдтэй хаягдах энэ зүйлээс ч болоод хүн зүр сэтгэл шархалж байгаа шүү дээ. Энд чи яг нүдэнд харагдахгүй л байгаа болохоос нэг шарах байгаа. Тэ. Тэнгууд хүн шархалахаараа зүрхээ хаадаг. Дахиж хүнд итгэхгүй гэд хаачдаг. Тэгээ бид нар бас оюун батлаа хаадаг. Тэгээ нөгөө хатуу үзлүүд бий болдог. Амьдрал ийм л байх хэвээр. Ийм л байх хэвээр. Үгүй бол ингээ өөрийгөө задаал тэг ингээл нэг тийм гэсэн юм үсчдэг. Нэг алдаатай итгэл үнэмшлүүд үүсдэг. Бүх эрхтэйчүүд адилхан бүгд хуурна. Яг зөв. Ингээл тэгэл зүрхээ хаацсан хүн чинь амьдралаас тэр бидний бүтээсэн тэр бүтээгчийнхаа их үүсвэрээс тэр их хайр, нэгүсэл, тэр баялагийг хүлээж авч чадахгүй шүү дээ. Тэгэхээр би амьдралаа одоо тэр бүрэн дүүрэн байдлаас бүтээх биш. Би дутууд үлмэг тэр хоосон байдлаас тэгээд айдсаар одоо survive mode-оор бүтээгээд байгаа байхгүй юу? Амь хамгаалах зөнгөөрөө гэсэн үг шүү дээ. Одоо аюул байна. Би энэ аюулаас яаж зогтох вэ? Яаж тэмцэх вэ? Үргэлж хүмүүстэй тэмцэлчэд алалцаж, өрсөлдөж, дайсан гэж хараад байгаа хүн чинь яг хоо тодорхой нэг амжилтанд хүрнэ, тодорхой нэг юмыг бүтээн. Гэтэ дандаа л зүрх дотроо хоосон мэдрэн, дандаа л юм төвшүүртэй айцтай байна. Тэр үл нэг тодорхой стандартаас давж чадахгүй байхгүй юу? Тэгэхээр тодорхой урлаг спортод амжилт гаргаж байгаа хүмүүс ч гэсэндээ нэг юм бүр нэг хүлээлтээс агуу бүтээллүүд гаргадаг шүү дээ. Тэр чинь ингээд тэр хүний бүрэн дүүрэн байдлаас бий болж байгаа байхгүй. Тэгэхээр тэр амь хамгаалах зөнгөөсөө гараад аюуллыг би мэдрээд байгаа шүү дээ. Тэр аюул гэдэг нь одоо гал гараад байгаа ч юм уу, араас араатаа хөөгд байгаа биш шүү дээ. Орчин үеийн нийгэмд бол зүгээр л миний одоо хин нэгний муухай харц байж болно. Үл хүлээн зөвшөөрөх нэг муухай үг байж болно. Эсвэл юу ч үж болох байхгүй юу? Санхүүгийн асуудал. Тэр аюулыг ингээл амигдала бидний emotional сэтгэл хөдлөлийн тархи мэдрэл айдас гээл хүлээгээл авчгал юм бол дотор нөгөө аюулын тохио ажиллаад бид нар ухамсаргүйгээр хамгаалтын байдалд орчдөг. Тэгээд тэр нөгөө survive mode буюу амь хамгаалах зөнгөөрөө одоо би яаж энэ аюултай дийлэх үү, зүхтаах уу? Нэг бол зүхтаана. Тэгээ өөрийгөө хураагаад гэртээ хинтээч харилцаа болоод бүх харилцаануудаа cut off хийгээд depression-д ороод суух, addiction донтолтонд орох, эсвэл тэмцэлтэд алалцсан гэдэг нөгөө хинэж дор орохгүй гэдэг хүмүүстэй алалцаад явж болно. Тэгэд аль нь ч гэсэн яг үндэ тэр хүн амьдрахгүй байгаа байхгүй юу? Зүгээр л амь хамгаалах зүүн дээр ингээд тэмцэлтэд байгаа гэх юм уу. Гэтэл харин эдгэрэл гэдгийг эсрэгээрээ би энийг амь хамгаалах гэдэг байгаа, өөрийгөө хамгаалах гэдэг байгаа, өөрийгөө survive хийх гэдэг байгаа. Тэрийгээ би тавьж явуулаад би аль хэдийн аврагдсан юм байна. Есүс ч намайг аварцсан юм байна. Би өөрийнхөө аврагч нь байх шаардлагагүй. Би өөрийгөө хамгаалах шаардлагагүй. Би Бурхны дотор байх үед би хаач аюулгүй юм байна гэдгийг гүн гүнзгий мэдрээд эхлэхээр хүн тэр жинхэнэ аюулгүй нөгөө нэг байдал чинь дотроос үүсэж байгаа байхгүй. Энийг сонсож байгаа яг итгэж биш хүмүүст сонь санагдаж магадгүй л да. Сэтгэл зүйн гинт Есүс олоо авчихаар. Тийм бах те. Яг уу Есүсгүйгээр бас тэгж болох байх. Гэхдээ Есүстэй байхаар амар амархан. Тийм. Одоо нөгөө бодлын хүч, бодолтой итгээд ингээд тэрийг авсан гэж идэг манифест гэж нэг юм яриад байдаг шүү дээ. За би бол тэрэнд итгэдэг л те. Би болохоор бурханд итгэдэг. Тэгвэл бурханд итгэх нь өөрийнхөө тэр одоо өөрийгөө бурхан гэж итгэхээс хамаагүй амархан. Яг зөв. Бурханы одоо тэр давалгаанд орчоод явж их нь амар амар. Тэг нэрнгээсээ ч маш олон хаашгүй тохиолддог. Тийм. Тэгэнгүүт яг өөрийгөө би аюулгүй гэж итгэнэ гэдэг чинь бурхан байхгүй гэж үддэгдэг хүний үед аюу хэцүү байхгүй. Яг зөв. Яг тэгвэл ямар ч аюул ирэхийг мэдэхгүй учраас би бүхнээс өөрийгөө хамгаалах хэрэгтэй гэж тэр хүн амьдэрдэг. Тэнгүүд параноя өснө. Хүмүүсийг хардаж сэрдэнэ. Тийм. Тэгээ дөрөв таны хэлсэн шиг тийм гормод руу шилжинэ. Өөрийгөө ингээд хаана. Тийм. Хүмүүсээс зүхтаах тусам гадаа ертөнц улам амар санагдаад улам очих магадлал нь багасаад байна. Ингээд нам бүгнэ. Дахиад зөндөө олон хувилбарууд. Тэнгүүд нэг бурхан байд юм байна. Амар хүчрхэг юм байна.
Намайг хайрлт юм байна. Өөрт нь итгэдэг хүмүүсийг тэр замуудыг ингээд нээж өгч идэм байна. Яг зөв. Бурхан ажиллаж идэм байна гэдгийг мэдэнгүүт амар зөрөгтэй болчихж байгаа. Тийм. Тэгэхгүй би өөрөө бурхан эсвэл бурхан байхгүй гэдэг итгэлтэй хүн бүх юмыг өөрөө хийх хэрэгтэй болохоор толгой амар юм маш их ажиллана. Тэг яг энийг амьдрал дээр мэдсэн учраас одоо яг саний тайлбарыг хийхийг хүслээ л дээ. Иесус гэж шууд орж ирж байгаа тийм утгатай байхгүй. Яг зөв. Маш гоё тайлбарлаж өглөө. Баярлалаа. Яг тийм. Бид нар яг ингээд угаасаа яг би бурханд итгэдэгч вэ, итгэдэггүйч вэ, бурхны талаар ойлголт хүн болгонд байж л юм лээ. Ингээд сэтгэл зүйн зөвлөгөөгөөл явж ангууд одоо байгаль, дэлхий, их ээж гэдэг ч юм уу, эсвэл ээж аавгаа боддог ч юм уу. Ямар ч хамгаалж идэг нэг сайн зүйл байгаа. Энергич гэдэг юм ингээл нэг ямар нэг юмд л итгэл байж л атеист хүн хүртэл. Тэгэл бодохоор ингээд нэг ер нь бол одоо юу гэдэг нь те би амьдралынхаа бүх юмыг өөрөө зохицуулна. Би өөрөө амьдралаа яана гэдэг чинь хангалттай амар стресс байгаа байхгүй юу. Бүх юмаа тэгж бодож өөрөө өөрийгөө ингээ хамгаалж ингэж явах юм бол тэр хүн бүтэн одоо чадамжаараа амьдрч чадахгүй. Өөрийнхөө тэгээд тэр хүн тайван байж чадахгүй гэх юм уу. Одоо тэр сэтгэл зүйн бүх түгшүүр те хамгаалтын нэг дагалдах симптомууд ч угаасаа л үүснэ шүү дээ. Тэ ийм стресстэй байгаа юм чинь. Тэнгүүд бурхан хизээч одоо өөрийнхөө гим нүглийн асуудлаа шийдчихэд ирээ. Өөрийгөө зөвхт болгоод ир гэж хэлэхгүй. Тийм. Яг байгаагаараа ир нөгөө broken байгаагаараа харин хүнд дарамт өөрч зовлон дунсан хүмүүсээ над дээр ирэх тун би та нарт амралтыг өгье гэж байна. Бүр rest in me те миний дотор амар гэдэг аахгүй. Тэр амралт гэдэг нь зүгээр л унтаад амрах гэж би бодохгүй. Энэ нөгөө сүнсэндээ амралтыг олно гэдэг байна шүү дээ. Яг зөв. Сэтгэл зүйн маш олон асуудлууд ч хүнийг амар ядраадаг. Би яаж энэ амьдралаа шийдэх үү? Яаж өөрийгөө survive хийх үү гэд ингэж байгаа бүх юмнууд нөгөө бурхан дотор ингээд тайвшраад те би бурхны дотор ингээд толгоогоо унтраагаад амарч болох юм биш. Одоо ямар ч биш те би энийг бүр хэлмээр санаа. Ямар ч нөхцөл болцолгүйгээр заяа бүр ямар ч нөхцөл болцол кондишнгүйгээр нөхцөл болцолгүйгээр хүнийг хайрладаг, амрааж болдог орчин гэвэл би бурхны л оршихуй байх гэж бодож байна. Тэр дотор л хүн жинхэнэ амралтыг авдаг. Яг үндэ ингээд дэлхийн амьдрал дээр би хүнтэй харилцаж байгаа бол ямар нэг нийгмийн харилцаанд орж байгаа нэг тодорхой хэмжээний хариуцлага байдаг. Би ээж бол одоо хүүхдийнхээ өмнө хүлээсэн хариуцлагатай тоглох хэвээр. Нөхрийнхөө өмнө те би сайн эхнэр байх хэвээр тодорхой хэмжээнд хүлээлтүүд байдаг. Яг хуу заавал төгс биш ч гэсэн би тэрийг биелүүлэхийн тулд ингээд ядарч байгаа штэ. Тэгтэл би яг бүх юмаа унтраагаад ингээд жоох хөвчиг болоод те ерөөсөө ингээд эрхлээд хилээ хазаад ингээд ямар ч дүр эсэхгүйгээр ингээд бүр амарч болдог зүйлүүд яг бурхан аавынхаа дэргэд бурхан бол миний аав юм байна. Намайг нөхцөл болцолгүйгээр хайрлалт юм байна гэдгийг ингээд гүн гүнзгий мэдрэх тусмаа хүн бүх тэр дүр маск хамгаалтын механизмууд нь унтраад нөгөө нэг амралтыг мэдэрдэг. Тэгээд тэр гүн амралт аюулгүй байдлыг мэдэрснээсээ би идэрч эхэлсэн байгаа байхгүй юу. Оо вау. Бурхан намайг ингээд ямар ч нөхцөлгүйгээр хайрладаг юм байна. Тэгээд энэ хайрыг би өөр дээрээ мэдрэх тусам би өөрийгөө тэр хайраар хайрлаж сурж байгаа. Өмнө нь ингээд би өөрийнхөө дотоод өөртөө ярьдаг байсан яриаг анзаардаг байсан юм билээ. Айгүйх өөрийгөө тэнэг, мангар ингээд айгүйх загиндаг, шийтгдэг. Тэгэд энэ дуу хоолойнууд хаанаас гарсан юм бэ гэсэн чинь хүүхэд байхад надтай хүмүүс яаж харьцдаг байсан миний ээж аав багш те яг л тэгж л харьцдаг гэсэн. Алдаа гарахт нь тэнэг юм уу? Чи наатаа засаач гэл ингээл ярьдаг те. Тэгэл нөөрөө дандаа шийтгэж хүчилж одоо survive mode-ор байвал ингэж л би үдээ зэрэгтэй явж байгаа амжилтанд хүрнэ гэж боддог боловч тэр чинь миний өнгөрсөн хугацаанд миний травмагийн тогтоц одоо хүртэл зүгээр л амьд гарч survive хийсэн зүйл байгаа байхгүй. Тэрнээс намайг амьдруулад байгаа зүйл биш. Тэгээ тэр нь өөрөө танд би чамайг амьд байлгаж байгаа амжилтанд хүргэж байгаа гэдэг дуу хоолойгоор гарч ирнэ. Тийм. Би чамайг аюулгүй байлгаад байгаа. Гэтэл Библиэлд сатаныг ингэж дүрсэлсэн байдаг. Ах дүүсийг өдөр шингүү яллагч тэг ингэж бурханд яллах гэж оролдоод байдаг. Ийм гэсэн ч та наадах чинь гэдэг. Condemnation тэг. Яллагч байхгүй. Тэгмэд би бас яллагчийн дуулаач сатанаас ирд юм байна. Бурхныг харангуй дандаа бурхан зөвтгөн. Шийтгэхээр болвол шийтгэхээс өмнө маш олон удаа тэр хүмүүсийг аврах гэж сануулах гэж оролдоно. Ятгана. Зөвлөн маш төвчээртэй энэрэнгүй хайраар дүүрнэ. Тэгэнгүүт би юу нэг хэний доо хоолгоор амьдраад байсан. Тэнгүүд яг өөрийгөө ингэж ялж амьдрдаг хүн бол байнга ядархаас өөр аргагүй байхгүй. Тийм байгаа байхгүй. Тэгэхээр яг үнэ яллагч нь яг л тэр муу нэгнээс ирж байгаа. Бурхан бол хизээч хүнийг ялдгүй юм бэлээ. Буруу зүйл хийжсэн ч гэсэн
одоо тэрийг дандаа нэг тийм хайрын ухаарл өгдөг гэх юм уу, нэг хүн өөрийгөө буруутгаж үзэн ятахаас илүү амар ингээ баярлж ойлгоод тэгээд бурхныг хайрлж алдаагаа засах улам хүсэлтэй болдог гэх юм уу, тэгж ойлгуулт юм лээ. Тэгээ би яг одоо бидний хийдэг консалинг чи яг энэ бурхны рол моделийг яаж сэтгэл зүйдээр копи паст хийх вэ? Яг тэрийг л рефлект хийх зорилготой гэх юм уу. Тийм болохоор миний сурдаг сургууль болохоор яг Христ итгэл дээр үндэслэн яг л Есүсийн загварыг дуурайдаг. Тийм болохоор надад хамгийн таалагддаг нь би өмнө нь одоо энэ сургууль сурахаас өмнө ч гэсэн Монгол бас гадаад сэтгэл зүйчд мөнгө төлж уулзч үзчихсэн байхгүй. Би өөрөө нөө OCD-тэй мэдэн шүү дээ. Obsession compulsive disorder гэдэг нөгөө ингээд ингээд одоо энэ аяг заавал ийм л ах хэвээр. Тэгэхгүй бол би тайвширахгүй. Шүүн ингээл ядраад ажилласаа ирсэн чи гэрээ цэвэрлэл толиог хүлчийдэл болгочоод унтдаг ч юм уу ингээд тийм байсан. Айгүй төвшүүртэй байсан байхгүй юу. Тэгээд үнэхээр тэрэндээ би бүр ядраад ямар сайндаа мөнгө төлж ингээд сэтгэл зүйтэй болж исэн. Тэгээд миний мэдэрсэн мэдрэмж нь юу байсан бэ гэхээр тэр сэтгэл зүйч албаар тэгээгүй л хальтаа тэр хүний ч буруу биш. Зүгээр яг тэр школ нь ч юм уу тийм байсан. Айгүй жоохон хүүтэн байсан байхгүй юу. Одоо юм академик гэх юм уу ингээл нэг дэвтэр бариад ингээд суучж байгаа ш. Тэр чинь бол ингээд миний имийг тэмдэглэж авах гал бичиж байгаа. Гэхдээ би ингээд нүдээ харсан нэг хүний эмпати хайр ч юм уу халуун дулаан байдал мэдрэхгүй байсан. Тэгэл ингээл би бол төгс за чамд ямар асуудал байна? Чи асуудлаар би чамайг засна гэж байгаа юм шиг яг тэгж хэлээгүй. Би нөгөө тийм байрсаар мэдэрсэн гэж. Өөрөө сенситив болохоор мэдэрсэн ч гэж магадгүй. Нөгөө одоо миний яг одоо сурдаг сэтгэл зүйн зөвлөгөө яг энэ эсрэг байдаг нь амар гоё. Ингээ яг хүнийг хүн шиг нэг баг ингээ нэг дотны найзтайгаа ч юм уу ээж автайгаа хүнчээ уулзахаараа илүү хамаг юм уудалж яриад нэг гоё тайтгараад хайр мэдрээд идэрдэг штэ. Тэрэн шиг орчныг бүрдүүлдэг. Гэтэ яг хуу бас төвийг сахиналтай хитрхи хүний мэдрэмжтэй ингээл холилдол хамт уй байвал уйлж болно зөвшөөрдөг. Гэхдээ тийм хүүтэн царай бол байдаггүй. Дандаа яг нэг юм одоо хинч одоо орчин үед бол ChatGPT хөгжсөн хинч сэтгэл зүйн дисордероо бичээд зөвлөгөөгөө авч чадхаар болсон тий. Гэхдээ тэр амьд хүний өгч чадах халуун дутлаан дотн мэдрэмж. Тэгээ би чамтай хамтайгаа шүү. Би чамайг сонсож гин. It's okay чи зүгээрээ чи бол одоо асуудалтай хүн гэсэн үг биш те. Би ч гэсэн чам шиг асуудалтай. Ингээд би чамайг ямар ч буруутгаж шүмжлэхгүй байна гэдэг мэдрэмжийг хүнд өгөх чинь өөрөө баг ингээд итгэлийн урсгалыг нээж өгч байгаа байхгүй юу. Тэрийг амар гоё мэдрүүлдэг эмпати. Тэр нь яг ингээд яг л Есүсийн тэр нөгөө нэг хүмүүст үзүүлдэг байсан хайр нэгүсэл байгаа штэ тий. Хизээч Есүс гим нүгэлтэй хүн дээр очиод гим нүглийн одоо хэлээл тий. Чи муу завхаа амтан энтер гэж хэлтгүүлсэн штэ тий. Хэний ч хайрлахгүй байгаагаар тэр хүнийг үнэлж хүндэлж хайрлаад идэв штэ тий. Тэрийг харахтаа хүмүүс татагдчихсэн штэ тий. Яг тийм нөгөө хандлагаар хүмүүстэй харилцдаг учраас амар илүү хүмүүс нээгдэж чаддаг бас идэрдэг юм шиг санагцаахгүй тий. Би өөрөө ч тэгж идэрлийг авсан. Эгийг чинь нөгөө сториг харсан чинь танаа сургуульд дээрж заадаг багш нар нь одоо ялангуяа тэр гашуудлын тал дээр ажиллах хүмүүс нь бол дэлхийд бүр номер 1 хүмүүс байдаг гэж байгаа. Би зөв ойлгож байна. Оо тэр номер 1 зэгийг би мэдхгүй. Яг амар алдартай мөнгө мэдгүй. Гэхдээ ер нь ингээ бодоод хаад нөгөө одоо яг дэлхийд ийм алдартай лаг мэрэгчлэтнүүд ч амар дараахан байд юм шүү. Өөрийгөө ингээл би нүү Монгол шиг сурчлаа номер 1 шүү гэдэггүй болохоор бид нар мэдтгүү заяа. Багшигаа зүгээр зармын зүгээр л одоо нэг жирийн хүн байна гэж бодоод хамт кофе ярьсан байдаг гэсэн чи дараа багш маань байдаг ч юм уу те. Тэгээ амар тийм энгийн байдаг шүү дээ. Тэгээ номер 1-ийг мэдгүй та тэрийг өөртөө онлайнаар хайгаад. Би эгийг чинь ChatGPT дээр ярьсан сториг харсан чинь харин танаа багш чинь бүр дэлхийд өөрийнхөө филд дээр топ байдаг гэж. Тийм үү. Харсан? Би өөрөө мэдгүй. За тийм байна. За тэгээ өнөөдрийн ярьсан зүйлүүдээс хүмүүст хэрэгтэй зүйл байгаа. Танд одоо бас өөр өгмөр байгаа тийм ойлголтууд юу байна да? За ярьчлаа гой нээлттэй нөгөө нэг ярих орон зай өгч байгаа баярлалаа. Тийм. Би ярмаар байсан зүйл нь юу вэ гэхээр хүмүүстэй ингээд ажиллаа сэтгэл зүйн зөвлөгөө өгөөд явж байхад анзаарсан зүйл бас алдаанаасаа сурсан зүйл нь одоо би өөрөө ч атлах хүнд айгүй хурдан зөвлөгөө өгөх гэж яардаг байсан юм лээ. Гэт нэг энэ хүнд нэг юм алдаа байна. Тэрийг засчих юмсан гэдэг ч юм уу. Тэр бол хамгийн том алдаа юм байна гэдгийг ойлгосон. Тийм. Тэгээд яагаад гэхээр ер нь бол хүн бол ингээд нэг тийм машин бол биш байгаа байхгүй юу? Одоо нэг сэлбэгэн дутцсан одоо энийг л фикс хийгээд засчих юм бол сайжирна гэсэн зүйл биш юм бэлээ. Хүнийг холистик буюу ийм том бүрэн дүр зургаар нэгт харах хэрэгтэй юм бэлээ. Тэгээд хүний сэтгэлийн
өвчин чинь биеийн ч өвчин болдгийм байлээ. Биеийн өвчин, харилцааны өвчин, санхүүгийн асуудал гэж бүх юм амар уялдаа холбоотой байгаа учраас том дүр зургаар нь харах хэрэгтэй юм байна. А хоёрт нь гэх юм бол хүмүүстэй ингээд зөвлөгөө өгөөд ярьж байхдаа хүнд ингээд нэг жаахан л ч гэсэн ингээд нэг юм засгаад байгаа юм шиг мэдрэмж өгдөн штэ. Одоо тэрийг хүн амар сайн анзаардаг, мэдэрдэг. Хүүхэд хүртэл мэдэрдэг. Сэтгэлээсээ байгааг. Тийм. Сэтгэлээсээ байгаа. Эсвэл ингээд нэг одоо юу одоо танд одоо сэтгэл зүйч хүн өөрөө төгс одоо танд ямар асуудал байна те би тэр чинь засъя гэдэг ингээд нэг тийм хандлага хүнд өгчхөөр тэр ерөөсө болдгоо юм билэ. Одоо юу таныг ингээд засгаад байгаа, залруулах гээд байгаа тийм мэдрэмж өгч болдгоо юм байлээ. Хүнийг яг ингээд шүүмжлэхгүйгээр одоо ямар ч буруутгалгүйгээр заяа. Ингээд хүнийг яг байгаагаар нь хүлээн зөвшөөрч хайрлна гэдэг амар том хайр юм билээ. Яг тэр хайрыг би бол Есүсээс л мэдэрч ирсэн. Тийм. Намайг яг нөхцөл болцолгүйгээр намайг ингээд байгаагаар маань хайрлаж байгаа. Тэгээ яг энэ хайрыг би бусдад зөвлөгөө өгж байгаа хүн болгондоо өгөхийг хүсдэг. Тэгэнгүүт тэндээс ингээд хүн тэр өөрийг нь шүүмжлэхгүй байгаа тий өөрийг нь засгаад байгаа биш тий өөрийнх нь яг хэн болж чадах хинбэ гэдэг тэр нөөц боломжийг нь харж өөрөөс нь давуу үнэлж байгаа тэр хайр хүндэтгэлийг хүн мэдэрдэг. Тэгээд хүнийг яг нөгөө хүн гэдэг утгаар нь хараад ямар ч баг та 3 цаг сонсохдоо нэг зөвлөгөө өгөөгүй яг чин сэтгэлээсээ сонсоод тэр зовлонтой нь хамт байгаад уйлах үед нь уйлаад юм амьд оршихуу ингэ байж штэ. Тэр үл ямар ч ChatGPT ямар ч сэтгэл судлаач үнтэй мөнгө төлснөөс илүү хүнд итгэл авчирт юм байлээ гэдгийг л ойлгосон. Яагаад тэгэхээр яг хүний тэр нэг амьд юм оршихуу байгаад байгаа штэ. Яагаад тэгэхээр би бүр энэ дээр хэлмээр байхгүй трама гэдэг бол трамагийн тодорхойлтон дээр тэр сүулт хэлэхдээ Петр Левинигийн тодорхойлтон лөө хинийх дээр нь трама гэдэг бол зовлон болгон трама болдгоо юм аа. Хүний тулсан хүнд хэцүү болгон трама болдгоо. Харин тэр зовлон дунд чинь хин нэг нэмж сэтгэлтэй, хайр инэрлэр дүүрэн хүн чамтай хамт байгаагүй. Өөрийгөө ганцаараа гэж мэдрэх үед тэр нь трама болчиход байгаа байхгүй. Тэнгууд тэр эдгэрэл гэдэг чинь таны өнгөрсөнд болсон хэцүү дурсамжийг арчих гээд байгаа юм бол биш шүү дээ, тий. Үгүйсгээгүй. Тэр хүнд хэцүү мэдрэмжийг чинь валидейт хийгээд үнэлж байгаа, хүлээн зөвшөөрж байгаа. Гэхдээ тэр утгыг нь өөрчлөд байгаа байхгүй. Энэ дунд та ганцаараа байгаагүй. Ядаж ингээд тэр сэтгэл зүйн зөвлөгөө өгж байгаа хүн би чамтай хамт байна. Би чамайг сонсож байна. Чиний мэдрэмжүүдийг би үнэлж байна гэдэг мэдрэмжийг өгөх үед хүн итгэрдэг байхгүй. Тэгээ би энэ дээр бүр хамгийн сүлд нэмж хэлмээр байгаа юм. Есүс Христ бол яг энэ дээр төгс хүн төрөлхтний драмад хариулт өгсөн юм шиг санагддаг байхгүй. Яагаад тэгэхээр би нэгт юу гэж боддогсон бурхан ингээ заавал загалмаа цовдлогдож зовж цус нүч ийм амар юм болохгүйгээр аварчиж болоогүй юм бах та гэж хүүхэд тахтаа өргөлж боддог гэсэн. Тэгээд сүулт нь ойлгосон байхгүй. Бүх зовж байгаа хүмүүст ингээд нөгөө нэг хариулт өгөхийн тулд те би ч гэсэн адилхан зовж үтсэн, би ч авчигдчихсэн, би өвдсөн гэд тэр хүнийг ойлгохын тулд бас тэрийг туулсан юм байна да гэд нэгт ойлгож байгаа юм. Хоёрт нь гэх юм бол бурханд хамгийн их эмпати байдаг тий хүнийг хайрлах хайр тэр зүйл тийм тэгээ бурхан өөрийгөө Имануэль бурхан буюу би үргэлж хамт байдаг бурхан зовж явах үедээ бидний дундах бурхан тийм ээ тийм тэгмүүд хүн зовлон дундаа амар зовж исэн айж исэн ч гэсэн бурхан надтай хамт байсан юм байна гэдгийг л ингээд ойлгочих үед тэрийг мэдэрчих үед тэр дурсамж тэр утга нь шал өөр утгатай болчих жоохгүй I was not alone те би ганцаараа байгаагүй. Бурхан надтай хамт байсан юм биш. Тэнгууд л тэр хүний трауманы утга нь өөрчлөгдөөд эсэргээрээ тэр траума чинь тэр хүний амьдралын бэлэг болчихж байгаа байхгүй. Эсэргээрээ тэр хүний хүч чадал нь авьяас бэлгэн бусад хүмүүст хайрыг түгээх тийм юм болчихж байгаа байхгүй. Сайн сайхан болчт юм ээ гэж харсан. Гайхалтай. Яг өөрөө тулааг хүмүүс ойлгож байсан юм мэдэхгүй байна. Гэтэ хэрвээ сайн ойлгогддог бол дахиад сонсоод үзээрэй. Айгуу чухал хэсэг ярьлаа сая. Бид үл итгэж хүмүүсийн өнцгөөс асууя л та. Тэгээд бурхан юм бол яагаад заавалч гэдэг гэж нөхцөл тавьж хайрлаад байдیں۔ гэж хүмүүс асуудаг. Таны хэлж байгаа болохоор Иесус яг цорын ганц нөхцөлгөө хайрлсан гэдэг шүү дээ. Энэ талаараа тайлбарлаж өгч. Тийм би бол яг амар гоё асуулт байна. Энэ дээр яг ингээд залруулах хийхгүй бол хүмүүс нөгөө нэг бурханд би итгээгүйгээсээ болоод тамд орлоо гэж ярьдаг гэдэг шүү дээ. Тэр чинь болохоор би итгээгүй болохоор биш би угаасаа л тамд орох зүйлээ хийцэн. Яашиж явсан тийш. Тийм гим нүглийн шийдэл бурхан шудраг учраас арын алга байхгүй нөгөө их баг гим гэж байхгүй те би хүн алаагүй ч гэсэн би дотроо хүн үзээ ядчихлээсэн тэр чинь ч гэсэн хүн алантай тэнцүү гэдэг байхгүй бурхан тийм ариун тий тэгэхээр би зүгээр хийсэн зүйлийнхаа хариуг шангаал хүртэж байгаа хүн харин бурхан аварж байгаа байхгүй юу тий чи надад итгэх юм бол би чамайг аварья
Би чамд мөнх амийг өгье те. Чиний бүх нүглийг уучлаад дахиж бүр дурсахгүйгээр, санан дурсахгүйгээр чамаас хол зайлуулад тэгээд бидрийг яг л Есүс хүүгээ яаж таалж хайрладаг шиг тийм зөвхт тийм ариун сайн сайхнаар харж хайрлана гэж байгаа шүү дээ. Тэгээд би энэ дээр нөгөө бурхны яг нөхцөл болцолгүй хайр хүний амьдралыг өөрчилдөг, бас хүнийг төгс идгээдэг юм байна гэж би бодож байна. Магадгүй би сэтгэл зүйчдээр очиод тодорхой нэг симптом ч юм уу асуудлаа шийдэж болох бах. Гэтэл би одоо нэг юмны донтолттой байлаа те. Одоо би архины донтолттой байсан бол магадгүй яг тэр рут миний сэтгэлийн гол үндэс суурь болсон асуудлаа шийдэхгүй юм бол би магадгүй донтолтоосоо төр салж болох юм те. Коучээр ингээд тренинг хийлгээд магадгүй тэр донтолт маань өөр зүйл рүү явж болох юм те. Идэх хоолны донтол ч юм эсвэл карьерийнх ч юм уу ингээ хүн гаднаас нь харахад зөв юм шиг дасал хөдөлгөөн идэх ч юм уу ингээд донтолт гэж харагдахааргүй. Гэхдээ би яг л интеншнээ натлан тэрийг донтолт шиг асуудлалаа шийдэж чадахгүй нүр тулахгүй тулд миний даван тулж байгаа нэг зам байгаа даахгүй. Тэгэл яваад идэх хүн одоо бүрэн идэхгүй гэх юм уу. Тэгэл яваад иж бас болно. Тэр хүний л сонголт. Гэтэ би үйл яг бүрэн идэврэлвэл хүн яг бурхан дотор ингээд бурхныг тэр нөхцөл болцолгүй тэр unconditional хайр гэдэг байгаа байхгүй тий. Бүх хүний хайр тодорхой нөхцөлтэй байгаа шүү. Магадгүй ихийн хайр л ганцаар нөгөө Eric Fromm хэлсэн байдаг шүү. Нөхцөлгүйгээр хайрладаг гэдэг шиг. Яг ээж аав бол хүүхдээ багт нь аягүй нөхцөлгүй хайрлан таж одоо хүүхдэд өмдөж байгаа. Тэгээд том болох тус нөхцөл тавьдаг байхгүй. Тэгдэг шүү дээ яг. Тэгээд битээ заваараад ингээ одоо Кошонгондоо шээ. Одоо Кошонгондоо ба тий. Одоо ингээд сургуульд орох юм бол академик шаардлагууд орж ирнэ. Тийм шүү дээ. Ингээд дандаа шаардлага өсөж явна. За магадгүй баг байх тэр нэг юу чадахгүй байх үед нь л нөхцөлгүй хайрлсан баг. Яг зөв. Тэгээд том болсныхан дараа яаж ч бууруу юм исэн ч гэсэн хайрлна. Тий. Гэхдээ тэр бол одоо яг бурхны хайрыг ойлгож болох хамгийн төстэй загвар эцэг ихийн тэр хайр байгаа байхгүй. Яг зөв. Гэхдээ хүүхдээ хайцсан эцэг их зөндөө байдаг. Бурхан болохоор хөдлөшгүй тийм гайхалтай хайраар аврах гэдэг. Бид нэр л харин өөр сонголт хийгээд бурханаас олдчихдаг. Яг зөв. Тийм яг энэ дээр бүр ингээд өөртөө чинь санал нэг бас нэмж хэлэхэд бурхан өөрийгөө нөгөө нэг яг эцэг аав гэдгээр танилцуулсан багш. Зүгээр нэг би бол хүчтэй бурхан босс даргачин байна гэж хэлэхээс илүү би бол та нарын аав, та нар миний хүүхдүүд гэж байгаа ш. Тэр нь бас амар гүн утгатай юм билээ. Яг эцэг хүүгийн харилцаа одоо аав хүний хайраар танилцуулж ийн гэдэг нь өөрөө бид нартэй ямар гүн гүнзгий харилцаа, relationship тогтоохыг хүсдэг те. Ямар нөхцөл болцолгүйгээр хайрладаг гэдгийг харуулж байгаа байхгүй. Тэгээ тэр хайрын дунд хүн ингэж уярж зөөлрж одоо тавираад ингээд тэр хамгаалтуудаа орхиод тэр одоо хүн одоо тэр хайрыг мэдрэх тусмаа хүн зөөлрж өөрчлөгддөг юм шиг санагдаад байгаа. Амсаж мэдрэх тусмаа. Тэгэхээр яг нөхцөлгүй хайр гэдэг чинь одоо яг хөө тэр эцэг эхийн тавьж байгаа шаардлагууд чинь бас буруу зүйл биш шүү дээ. Тий. Бид нар нийгмийн харилцаанд орж байгаа юм шиг чинь тодорхой хариуцлага байх ёстой. Стандартууд байгаа. Тэрийг өрөөсө буруутгаагүй тий. Би хариуцлагатай сайн сайхан амьдрах ёстой гэдэг бол зөв. Гэхдээ тэр чинь яг нэг хайрлаж байгаа нөхцөл нь бас биш байж магадгүй зүгээр тэгж илэрхийлээд идэг гэж магадгүй тий. Одоо хайрлаж байгаа нөхцөл биш байгаа юм л да. Тэрийг хийхгүйсэн ч хайрлана. Тий. Хошонгоос гадуур хийсэн ч хүүхдээ хайрлана. Тий шүү дээ хайрлаж байгаа шүү дээ. Гэхдээ хайрлсны араас тийм одоо заавруудыг өгж байгаа. Тий. Тэгэхээр Есүсийн Бурхны биднийг хайрлаад байгаа нь болохоор угаас үнэн бүтэхгүй зүгээр л яг шавар шавхаа тэг харахын эцсгүй нүгэлтэн байгаа шүү дээ. Бид нар өөртөө нүглийг мэддэггүй байхгүй юу? Тий. Хүмүүс амар тийм зах тэрэг дараа нь. Тэнгүүд яг тийм байхад нөхцөлгүй хайрлчаад араас нь бас дахиад заавар өгчөж байгаа байхгүй. Тий. Ингэж уучил ингэж хайрлал. Яг зөв. Яг энэ нөхцөлгүй хайрыг чинь хүн мэдрэх тусмаа одоо итгэж гинэ л гэж би бодоод байгаа. Яагаад тийм. Тэгэхээр одоо жишээ нь зүгээр хэлэхэд ингээд амьдралд чинь бурхнаас өөр бусад бүх тохиолдолд нөхцөл байгаа шүү дээ тий. Би сайн байх ёстой. Би энэ хүн таалагдах ёстой. Нэг зөв юм хийж иж хайрыг хүлээж авдаг. Энд чинь бидний кодлчж байгаа байхгүй. Компьютероор бол нэг програм бичиж байгаа байхгүй. Би баг бахасаа юу сурч ийн гэхээр би сайн байж иж хайрлагдана. Би сайн байх ёстой. Эсвэл би мундаг байх юм бол хүмүүс намайг хайрлана. Аав ээж хүлээн. Би хичээлээ сайн хийх юм бол хайрлана. Наацхан. Одоо шагналын систем үүсэж байгаа. Ялангуяа нийгэмд хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тийм. Энд чинь ингээд хайрын тухай биднэрт код үүсэж байгаа байхгүй. Амьдралын тухай ертөнцийг үзэх үзэл маань би хичээх ёстой. Бигээ өөр дээрээ төвлөрсөн маш их юм дарамттай. Одоо эндээс чинь тэр нөгөө нэг амь хамгаалах зүйн чинь хамгийн хүчтэй ажилдаг. Тэгэхээр яг үндэс сураас нь хүн бурхны тэр нөхцөлгүй намайг хамгийн новшийн ууландаа сул дорой байсан ч бурхны хайр өөрчлөгддөггүй
тийм намайг хайрладаг гэдгийг гүн гүнзгий ойлгоод мэдрээд ах тусам тэр хүн бусдаас нөгөө нэг хүлээн зөвшөөрөл хайр өөрийгөө баталж нотлох гэж тэгж хичээх ч юм уу те эсвэл алдаа гарахтаа өөрийгөө шийтгэх ч юм уу тэг шаардлага болчихж байгаа учраас тэр хүн чинь тэр төгс хайрыг мэдрээд тэр хайраар дүүрсэн хүн чинь өөрийгөө хайрлана бусдыг бас тэр хайраараа хайрлаж байгаа юм. Ингээд тэр хүн чинь илүү эдгэрсэн илүү бэлгам дүүрэн нөгөө битээр яриад байгаа сэтгэл хангалуун амьдралаар амьдрах гэж тэгжиж эдгэрнэх багт одоо үндсээр нь эдгэрийг явуулсан. Баярлалаа. Таны өгж байгаа энэ ойлголтууд маш супер байна. За адилхан мэргэжлийн хүмүүсийн хувьд тэгээ жоохон ойлгомжтой юм одоо. Гэхдээ би яг мэдэж байна. Маш олон хүмүүст зарим хүмүүсийн хувьд амьдралыг өөрчлөхийн сайтуудыг, ойлголтуудыг таасаа хэлж өглөө. Баярлалаа. За ямар ч гэсэн энэ зүйлүүдийг ярьж байгаа танд баярлалаа. За бид нэг бодомж хэлье. За. Тэгээ та энэ дээр юу гэж бодож байгаа хэлээрэй. Ийм байгаад байна л да. Сэтгэл зүйн хувьд хүн бурхан байхгүй гэж боддог байх юм бол маш том эготой болох шаардлагатай. Тэгжиж л угаасаа л зүгээр тэр нь одоо бурханд итгэдэг хүмүүсийг муулах гэдэг юм шүү. Жамаараа л угаасаа эго үүснэ. Яг тэгэхээр ламаа надад муу юм хийлээ. Би гэхдээ бурханы хамгаалтанд итгэдэг хүн байлаа гэж бодъё л доо. Тэнгүүд бид ламааг за бурханд даатгах байгаа байхгүй. За энэ хүн ухаарах болтугай. Тэгээ надад ингэж саад нь бүх учрах болтугай. Ингээд даатгаад 50 амьдарч чадчих. Бурхан байхгүй шүү дээ юу яриад байгаа юм. Тийм балаа ингэж юу ийсэн гэж байгаа бол одоо би ламааг дайсан гэж харах зүгээр аргагүй. Эсвэл ламаагаас ингээд зайгаа барихаас зүгээр аргагүй. Тэгэхээр энэ болгон чинь нөгөө яг үндэ эгог ингээд ухаадахаар зүгээр л хамгаалтын систем байна. Яг зүгээр л аюулыг өөртөө тулгуурлахгүй гэсэн хүний доор орчихгүй юмсан гэсэн нэг ийм л нэг одоо өрөвдөлттэй гэх юм уу да. Би өөрөө яг тэрийг мэдэрдэг байсан үеэд бодож байгаад хэлж байгаа шүү. Амар патетиктэй нэг аргаа ядсан нэг юм хүмүүсийн доор орчихгүй юмсан гэсэн нэг тийм л тэмцэл шуургал байсан байгаа байхгүй. Яг надаа бүр яг нөгөө нэг юу байж гин гүн холбогч чинь би ч гэсэн яг л тэрийг мэдрээл тэр дундуур ингээл явж байгаа хүн байгаа байхгүй юу. Тэнгууд зүгээр надад бодогдож байгаа зүйл нь буруу зөвийг мэдгүй л дээ. Хүмүүс ингээл хүн хэлсэн болохоор шууд итгэх хэрэгтэй юм шиг хүлээж авдаг шүү дээ. Гоё шүмжлэлтэй өөрөөхөө сонсвол зүгээр ах. Надад ч гэсэн тэгж бодогдож байгаа байхгүй юу. Итгэл үнэмшил амар чухал юм байна. Юунд итгэж үнэмшиж байгаа хүний амьдралыг тодорхойлно. Миний юунд итгэж үнэмшиж байгаа зүйл миний амьдралын бодит байдлыг реалитиг үсгээд байгаа байхгүй. Нэг талаар нэг юм матрикс шиг чимшиг одоо юу гэх тийм зүйл байгаа. Тэгээ би одоо тэр манифест ч юм уу тийм яриаггүй штэ. Сүнслэг тийм рүү хит ороогүй. Зүгээр л одоо conscious те талаасаа ч гэсэн юу үнэн зөв гэж итгэн тэр маань миний амьдралыг тодорхойлоод байгаа байхгүй юу? Яг үнэ. Тийм. Тэгэхээр зэрэг хүн итгэл үнэмшлээ зөв байлгана гэдэг чинь миний амьдрал ямар байхыг шийдээд байгаа амар чухал зүйл юм байна гэдгийг одоо хаалж харж байна. Ерөнхийдөө сэтгэл судлаач хүмүүс хүний итгэл үнэмшилтэй л ажилладаг шүү дээ. Итгэл үнэмшлийн чаленж хийгээл энэ үнэн юм уу? Хин чамд хийж хэлсэн гоо 5 дугаар ангид багш нь хэлсэн л зүйл байгаа байхгүй. Чи бусдаас дээгүүр байх хэрэгтэй гэж хэлсэн учраас үргэлж өөрийгөө хичээж ингэж амар ядарч явдаг ч юм уу те. Тэгэл тэгэхээр зүгээр энэ итгэл үнэмшил чинь үнэн юм уу? Худлаа юм уу гэдэг асуултыг хүнд өгчдөг шүү дээ. Гэтэ хизээж тийм сэтгэл зүйчүүл хэлдэггүй шүү дээ. Эн чинь буруу зөв гэж хэлдэггүй. Тэр хүний толин тусгал болоод яг л өөрийг нь өөрт нь харуулж өгдөг шүү дээ. Харахгүй байгаа зүйл. Сэтгэл зүйч хэлж болно. Гэтэ хэлэх нь өөрөө үрдэн муутай. Тий. Өөрөө ойлгох хийгээд өөрөө тунгаагдсан хүн бол тэн дээр нэг хүнээр ятгуулах шаардлагагүй. Яг зөв. Тэгээд дараагийн шат бол одоо чи тэр хин зөв юм амьдралдаа хэрэгжүүл дасгал даалгавартай. Тэгэхгүй болохоор ямар хүмүүс үүсдэг вэ гэхээр би мэдээд байгаа яриндаа өөрчилж чадахгүй маа гэж ярьдаг хүмүүс. Яг зөв. Толгооны төвшөндөө гацсан байна шүү дээ. Оюун ухаандаа бид нар чинь амар хувь хүний хөгжлийн ном сонсдог, өөрийнхөө асуудлаа мэддэг, юу болох байгааш мэддэг, хүнд бүр зөвлөгөө өгч чадамжтай явж идэг байхгүй. Яг өөрийнхөө асуудлаа. Тэгтээ өөрөө тэрнээсээ гарч чаддаггүй тий. Хэрэгжүүлэх гэдэг маш чухал байгаад шүү дээ. Тэгээ би ирүү орно гэдэг чинь амар чухал. Тэр шин дотоод мэдрэмж үүсчиж, шинээр амьдралаа бүтээн. Тийм болохоор Библиэлд хэлдэг. Бурхан нөгөө хуучин дарсыг шин дарсыг хуучин толмонд хийж болохгүй гэж хэлж байгаа шүү дээ Иесустэй. Хуучин дарсыг бас шин толмонд хийх юм бол задтай байна тий. Тэгэхээр зэрэг бид нар нөгөө нэг энэ чинь ингээл зөвхөн сэтгэл зүй идэрэлгээд нэг одоо нэг юм яриад байгаа боловч энэний цаана бүхэл бүтэн амьдралын утга учир тий амар чухал юм явж байгаа хүн тий. Тэгэхээр нөгөө нэг шин хүн зөвхөн өөр дээрээ төлрөөл өөрийнхөө болохгүй бүтэхгүй байгаа юм хараал ингээл бүх болохгүй травмагаа ингээл ажиллаад тахаар бүх тэр хуужийн мэдрэмжүүд нь сэрчдэг.
Тэгэл нөө өнгөрсөндөө амьдрал яг хүний энэ нөгөө сэтгэл хөдлөлийн тархичин өнгөрсөн одоог ялгадаггүй. Хин гэдгийг мэддэггүй. Ухамсарт тархитай адилхан биш. Тийм учраас одоо нэг эрэгтэй хүний асуудлыг бүх эрэгтэй хүн гэж харж байгаа шүү дээ. 10 жилийн өмнө болсон асуудлыг одоо ч юм шиг би энэ мэдэрч ид хариу үйлдэл үзүүлж ид. Тэгэхээр зэрэг яг тийм байдаг учраас бид нар цоо шин мэдрэмж хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр тэр цоо шин мэдрэмж сайн сайхан юм дээр төвлөрж ийж хүн идэг нь тэндээсээ гарна. Тийм болохоор бурхан биднэрт ирсэн ахгүй. Тэр имийг тэр сайн сайхан цоо шин имийг хүн өөрөө бүтээж чадахгүй. Өөрөө create хийгээд чи гоё сэтгэл хөдлөл мэдрэмжийг өөрөө create хийчээд ир гэж бурхан хэлээг байхгүй. Харин бурхан дээр ир тэрийг авч байгаа байхгүй. Бидний хийх ёстой үүрэг бол receive буюу хүлээж авах л. Зүрхээ нээгээл ингээл тэр хүн шууд чаддгүй юм бэлээ. Нэг хуваар ингээл бурханд итгээл ингээл тасгалжуулаад зүрхээ нээгээл бурхан сайн юм байна гэл амсаж мэдрэх тусам захиал маргааш зүрхээ дахиад том нийдэг. Тэгэл тэгжэл явж байгаа хүн байхгүй би. Нэг дор бүгдийг мэдүүлчихвэл бид нэр тэрийг дааж чадахгүй баг шууд хямраад баг амиа орлмор сагдах байхгүй. Би ч ямар аим шиг юм бэ гэдэг. Тийм болохоор баг артай мэдүүлдэг юм шиг. Тэгдэг баг. Тийм болохоор бурхны сайн сайхан гэдгийг амсаж туулж мэдэр. Энд чинь нөгөө яриад байгаа зүйл саяны sorry. Зүг. Тийм чинь бол нөгөө personal experience ахгүй юу? Хувь хүний хэрэг сэтгэл бол шашин биш ахгүй юу? Нөгөө нэг ингэх ёстой, тэгэх ёстой гэдэг номыг дагдаг зүйл биш. Би таны амьдралын түүхнийг өөр, минийхнийг өөр, би өөрийнхөө хувийн амьдрал дээр бурхантай яг хувийн relationship нөхөрлөл үүсгээд би өөрийн түүхээ бурхантай хамт co-create хийж бичээд би бурхантай яг сайн гэдгийг өөрийнхөө амьдралын туршлагууд дээр би амсаж мэдрэх тусам би итгэж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хувийн амьдрал дээрээ би бурхантай хувьчилсан харилцаатай байна гэдэг нь л чухал болохоос би хэдэн удаа сүмд явсан бэ? Библийг цээжээр мэддэггүй ч юм уу те. Тэр шашинлаг зүйлүүд бол зөвхөн гадаад дагалдах зүйл гэж би бодож байна. Тийм. Библийг цээжлээд даахгүй байвал хэрэггүй гэсэн утгаар хэлж байгаа шүү гэн. Тийм. Даах бол хэрэгтэй. Даах хэрэгтэй, цээжлэгч хэрэгтэй. Хуучин хүнээ тайлаад шинэ хүнээ хүмүүс гэж байж байдаг. Тэгээ бусад тэр нөгөө өмнөх хүн чинь одоо байхгүй болсон. Тэгээ цоо шин одоо хүн эхэлсэн. Хуучин хүн чинь одоо тэр нүглүүдтэй хамт тэднийг одоо цовдл гэж хэлдэг. Тэгэхээр энэ зөвхөн нэг improvement биш байхгүй юу? Бадрлыг сайжруулах хангалтгүй. Тийм. Бадралыг эгог нь өхүүлэх хэрэгтэй. Яг тэр оюун санааны хувьд бүгдийн цоо шин болох хэрэгтэй. Тэгэнгүүт юу гэсэн үг вэ? Надад дургүй юм а те гэж бодогдож магадгүй. Одоо бодохоор би ингээл тийм бурхантай болцсон хүний нэг юм өөрөө ертөнцийн төв байхаа болчихж байгаа юм. ертөнцийн төв байна гэдэг амар зовлонтой. Бид нар багасаа яг нэг би бүр Truman шоуг үзээд. Яг зөв Winter-та кино. Jim Carrey тоглож шүү дээ. Truman шоуг үзээд намайг яг одоо бичиж байгаа. Гэтэ намайг гин алдуулах гэж ийм кино үзүүлж байгаа гэж бодчихсон. Тэгэхээр яг тэр шиг бид нөгөө өөрсдөө ертөнцийн төв гэж бодож эгоцентрик те 4-7 наснд хамгийн өвчтэй байх хэрэгтэй зүйл чинь юу 15 6-аад явж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Тэгэнгүүт өөрийгөө ертөнцийн төв гэж боддог хүний зовлон мандахгүй. Бүх хүний өгд оромжлол юм шиг санагдана, зэвүү хүрнэ. Амар их дэндүү их өөрийгөө хичээн, дэндүү их гоё харагдах гэж хичээн. Ямар нэг аргаар. Мөнгөтэй бол гоё машин те. Гэлцэл хувцс. Тийм шүү дээ. Баярхал авьяастай бол тэрүүгээрээ сагсуурах энэ зүйлүүдээ ингээд сайн зүйлүүдэд муу болгож ашиглаад байдаг. Яг үнэ. Одоо тэр сэтгэлийнхаа шархыг нөхөх гээд байгаа юм шиг. Тийм. Тэгэнгүүт бадрал байхгүй. Одоо бадрал гэж байхгүй. Христийн дагалдагч байгаа. Тэгэнгүүт бадралын хуучин юмнуудыг үгүй хийгээд Христийн сургаалыг даах тусам. Ер нь тэр бадралыг ингээд амар гоёлох гэдэг нь ч өөрөө амар өрөвдөлтэй байхгүй. Мангар өрөвдөлтэй. Харин тэр төгс тий. За бидний үед бурхан гэж итгэж биш хүмүүсийн үед бурхан байж магадгүй хин нэгний сургаалыг авчна гэдэг чинь тэрүүгээр өөргөд өөрөг чинь гэдэг чинь айгүй сайн хувилбар байгаа байхгүй. Яг зөв. Тэгээ яг дагаад үзэхэр бол за одоо яриул угаасаа батан баг дахиад нэг бүтэн подкаст болох байх. Би ярьсараа таарах байх. Дэндүү олон талаар ингэ сайжирчихдээ юм байна сэтгэл санаа. Тэгэхээр воо тий юу нөгөө хуучин үнэ сайжруулах биш. Шинэ хүнийг өмсөх гэдэг чинь айгүй чухал байгаа байхгүй. Яг. Тэ гоё л. Виктор Франкл ингэсэн баг юм л да. Нэг лекцэн дээр ярьдаг айгүй алдартай лекцэлтэй. Манайхан онгоцны курс сурж байсан баг нисгэгч чинь. Тэгээд А зэгээс Б зэг рүү явах хэрэгтэй. Тэнгүүд багш нь чи Б зэг дээр яг очиод газардна гэж бити бод. Б зэгийнхаа дээр оч. Тэгжиж чи ингээд юм. Тэгэхгүй бол ингээд тэнцээ очиод газардна гэчихээр дутчихдаг гэж зааж өгсөн. Давуулах хэрэгтэй. Тэгэд Виктор Франклин ер нь гуманистуудын зарчим нь нөгөө шууд уулзлаас өмнө онцлогоо энэ төр хийх бол эсрэг байдаг. Нөгөө нь онцлжуул чи ингээд байгаар нь үнэлээд
дагуулж харж чадхаа болчихно гэж үзэж байгаа. Тэгээ Виктор Франкл тэгж юм. Нөгөө Рожерсын нөгөө нөхцөлгүй одоо тэ сайнаар авч үзэх хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Тэр хүн ч угаасаа л сайн байгаа, потенциал байгаа гэж харах хэрэгтэй. Тэгээ Виктор Франкл энийг гоё хатуу хэлж байгаа байхгүй. Хүнийг хизэж байгаар нь битгүүн л. Харин хэн байж чадах вэ гэдэг рүү нь л тэгжиж одоо явна. Яг байг нь үлэх юм бол дандаа чи тэрний доош нь унагана гэж байгаа байхгүй. Тэгээ вау энэ ямар гайхалтай юм бэ гэсэн чинь Есүс Христ Библиэлд яадаг вэ гэсэн чинь бүр ингээд би ойлгож итгэж чадхааргүйгээр бид нэр ямар өндөр өрөмөл. Яг үнэ. Юу Есүс Христтэй хамт синтед суудаг гинөө юу яриад байгаа. Бид нэр өөрсдөө бурхан гэж бодоод байгаа ч гэсэн яг бүрэн итгэдэг байхгүй бид нэр өөрийгөө бурхан гэж боддог байх үедээ би тэгж боддог байсан л та. Бид нэр ингээд нөө гигэрлээд бурхан болдог гэж боддог байсан. Тийм дотоод бурханаа нэн мэн дээ. Тэнгүүд тэрэндээ гэхдээ бид нэр яг бүрэн итгэдэг байхгүй. Тэнгүүд Библиэлд бат ингээд зүгээр бичсэн байгаа байхгүй. Христтэй хамт Тэнгэрлэг газар заалгуул. Тэнгүүд Христ хаана байдаг вэ гэсэн чинь бүх нэрлэж болох бүх зүйлсээс дээгүүр. Бүх тэр муугийн сүнс. Итгэгчнэр заримдаа сүнснээс айгаад бүх муугийн сүнс. Бүх тэр жононгууд те бүх тэр зүйлүүдээс давуу хол дээр байдаг гэж байна. Тэгээ бид нарыг яагаад тийм өндөр суулгац те. Бид нар яг өөрсдөө итгэж чаддгаас хамаагүй давуу байхгүй. Бид нар өөрсдөө бурхан гэж итгэж байхдаа ч гэсэн яг тэгж баттай итгэдэг. Тэгэл нэг л цаанаа эргэлзээтэй. Тэгж өндрөөр үнэлэгдэж байгаа нь өөр амар гайхалтай. Яг. Тэнгүүд бид нар энэ ертөнцид хамаагүй илүү утга учиртай байх хэрэгтэй мэн илүү тийм гоё байх хэрэгтэй мэн гэдэг энэ мэдрэмж. Тэр нь дарамтгүй ялалт байхгүй амар гоо зоримог болдог. 100% санал нэг байна. Айгаа гоё хэллээ. Алдраа хуваалцчих турхан тий. Бүр бидэнтэй нэг болж ийн, нэгдэж ийн гэхэр чинь тийм агуу зүйлийн нэг хэсэг болж ийн гэдэг чинь амар honor шүү дээ. Тэгэхээр би таны сая хэлсэн дээр гоё нэмж ярмаар санагчлаа. Нэг захтансан газар мааж ийн гэдэг шиг л сонсч байсан чи яг бодогцсахгүй. Нөгөө нэг угаасаа бид нар хүнийг байгаагаас нь худлаа дээш нь болгож нөгөө нэг сөрөг positivity юу гэлээ хуурамч positive үүсгээд байгаа юм биш. Нөгөө хүнийг бол хүмүүс мэдэрнэ. Тэрийг хүүхд хүртэл мэддэг. Тэгэнгუთ өмнөхөр одоо тэр хүн одоо бүр гуйлахчин байгаа таны царайнд ямар ч арчаагүй харагдж байгаа хүн хүртэл бурхны бүтээл шүү дээ тий. Тэр хүн ч гэсэндээ магадгүй тэр амьдралыг та оронд нь туулсан бол тийм болж болох байгаа шүү дээ. Бид нар мэдгүй. Тэр хүн магадгүй өөр боломж юм гарсан бол Эйнштейн болж чадах ч байсан юм уу би мэдгүй шүү дээ. Ер нь яг харах юм бол бид нар бүхнийг мэдэхгүй гэдгээ хүлээн зөвшөөрнө гэдэг бол хамгийн ихний ухаарлах. Нөгөө тэнэг гэдгээ хүлээн зөвшөөрнө гэдэг шиг бид нар бүх зүйлийг мэдгүй бас бид нар бүх өөрийнхөө бүх потенциалыг ч би мэдгүй шүү дээ. Би өөрийгөө яг хин юм бэ гэдгээ мэдгүй өөрийнхөө хин юм бэ гэдгийг хайж байгаа л хүн байхгүй юу. Тэрийгээ би бурхнаас хайж болж байгаа байхгүй. Бүтээгчээсээ гэсэн үг шүү дээ. Тэнгууд ч бас бусдаас хайж ин. Тэнгууд одоо хүн бол өөрийнхөө одоо байгаагаасаа хамаагүй үнцэнтэй утга учиртай л нэг юм байгаа байхгүй. Тэрийгээ бид нар мэдтгүү. Тэгээд тэрийгээ ойлгох тусам нөгөө бусдаас баталгаа хайх нь багасаад гаднаас нөгөө нэг өөрийгөө батлах нь багасна. Тэгээд тэрийгээ мэдэх тусам хүн бүрэн потенциалаар амьдардаг баг. Илүү айцгүй зөрмөг те илүү хий гэдгээ хийдэг ч юм. Хинээс ч яахгүй дуулж бүжгэлж нөгөө уран бүтээл хийж байгаа хүмүүс чинь тийм л байдаг шүү дээ те. Тэгэхээр нэг талаараа хүнийг бурхан маш гайхамшигтай гэж байгаа шүү. Гайхамшигтай аимшигтай бүтээсэн те. Тэгэхээр хүн угаасаа л амар потенциалтай. Тэгээд тэрийг нэг угаасаа тийм гэдгийг ингээд хүлээн зөвшөөрөөд өөрийгөө хүлээн зөвшөөрсөн хүн бусдыг бас хүлээн зөвшөөрнө шүү дээ тий. Тэгээд тэгэж хүнднийг үнэлж харилцаж хайрлаж ах юм бол уусаа ямар ч харилцаа гоё л явна шүү дээ тий. Юу нь бол харилцаанаас тий. Бурхан тэгж бидрийг харж байгаа юм чи. Тэгээд тэрүүгээр би бусдыг тусал болгож харж ин гэсэн үг шүү дээ. Тэднийг үл хүндэтгэх нь бурхны бүтээлийг үл хүндэтгэж байгаа. Бурхны төрхөөр бүтээгдсэн хүн. Тийм, бурхны дүр төрхөөр нь бүтээгдсэн гэхээр биднэрт бурхны мөн чанарууд угаасаа л байдаг байгаад байгаа хгүй тий. Тэр бид нэр тэр гоё хүндэтгэлийн зарчмаас амар холдсон байна л да. Одоо миний амнаас бол хараал үг аягүй амархан гардаг. Тийм одоо орчинд л өссөн бид нэр алаа шог энэ гэж амар ингийн үг. Өдөр тутмын зүгээр. Зовлонгууд ямар ч тийм амар ч торхгүй гардаг байсан. Тийм шүү дээ. Тэгээ пессимизмд бол бид нэр хараал үг амарсан. Тэгээ нь бол зүгээр л жоох хөвгдөд энэ жишээ. Бид нэр хүмүүстэйгээ нэг нэлээ урдна уран амар муу хоёртонд амьдарч байгаа шүү дээ. Тэнгүүд зүгээр л яг таны хэлж байгаа шиг яг нэг тийм community дотор байж үзлээ л дээ. Итгэгчнэр байж таарсан. Бүх итгэгчнэр сайн гэж юм биш шүү. Асуудалтай итгэгчнэр зөндөө байдаг. Тийм хүн л юм чинь. Саяхан нэг community дотор яг нэг үйл ажиллагаанд ингээ 3 хоног байж үзлээ л дээ. Бүгд мэдлэн. Зөв өдрийн мэд бүгд
би биэнд өдрийн мэд гэж мэдлэг байхад ямар их юм өөрчлөгддөг юм бэ. Тэгээ хин ч хинийгээ доош нь хийхгүй. Бусдынхаа өмнө байдалд оруулж шоолсон нэг ч тийм жок байхгүй. Тэгээ хамгийн статус доогуур хүмүүс, хамгийн статус дээгүүр хүмүүс бүгд яг адилхан хүндлэгдэж харьцагдж байгаа. Тэгээ тэр нь амар бишрээ зүуд болоод байгаа юм байна. Зүгээр л хүн гэдэг утгаар нь л амар гой харьцсан. Тэгсэн чинь яг деважмтай харьцуулж болох л та юм бол. Тийм л. Гэхдээ бид нэр ингээ бурхны мөн чанараас ямар холдоод байгаагаа харж байгаа байхгүй. Нөгөө нэг алдартай пастор, Монгол пастор хэлсэн байт юм бэл нөгөө машин зам дээр гарахаар л яг нөгөө соригдоод идэг гээд номлож байгаа зүйлээ зөрчих гээд идэг гээд тэр шиг. Тий, яг зөв. Тий. Танд баярлалаа. Дахиад хэлэхэд бас яг маш оновчтой гоё инсайтуудыг, ойлголтуудыг инсайт гэж англиар хэлээд байгаа уучлаарай. Яг ойлголт гэдэг үг жоон багдаад байт юм аа. Яг тэр нэг гоё ухаарл өгсөн ойлголтуудыг аягүй сайн гаргаж хидэж чадчихээн. Тэгээ баярлалаа. Яг энэ бас подкастэнд орохын цаг мөч олдсонд бас бурхандаа талархалтай байна. За танд хэлж амжаагүй. За сүүлчийн одоо дамжуулж хэлэх зүйл байна уу? За байхгүйсэн ч болно шүү. Аха. Энийг л хэлчих юмсан гэж бодож исэн юм уу? Эсвэл бүгдийг хэлж амжсан уу? За бодож хооронд манай ламаа бол одоо бас айлын ихнэр хүүхэд нь 9 настай тий олон жил бас ээжийн одоо ажлыг маш чухал ажлыг хийсэн. За тэгээд саяхан бас фитнесийн тамирчин болоод төрүүлж мөрүүлж явжсэн тий. Төрүүлээгөө. Тэр болохоор зөв сонирхогчийн тэмцээн байсан. Тий. Фитнес шинэ New Club гэдэг тэр клубээс зохион болж байгаа New Bikini Miss гэдэг тийм тэмцээнд анх удаа сорж өөрийгөө оролцож үзсэн. Амар гоё байсан. Одоо нэг юу хөө толгооноос гараад яг бие дээрээ үйлдэж эхлэхээр бас амьдрал амар өөрчлөгддөг юм билээ. Олон тохиолдолд нөгөө сэтгэл зүйчнэр ч юм уу эсвэл ингээд оюуны ажил хийдэг хүмүүс толгой дотроо л ингээд ажиллаад идэг шүү дээ. Толгооноос гарахгүй тэрийг гарлуугаа бие руугаа оруулаад яг үйлдэл болгоно гэдэг чинь амар бас амьдрал өөрчлөлт авчирд юм билээ. Яг тэр сахилга баат тий яг тэр хоолны дэглэм дасгал хийх чинь амар өвдөж байгаа шүү дээ. Ингээл өвдөж тэр булчин ингээд тасарж иж шинээр ургаж байгаа тий тэр болгоод ингээд мэдрээд тамирчин хүмүүсийг амар хүндэлсэн ямар их төвчээртэй ингээл тэгэл нөгөө нэг идэрлийг би бас аяг өөр өнцгөр олж харсан тэндээс сэтгэл зүй эдгэрлийн аялал хийж байгаа хүмүүс зөвхөн ингээл толгойтойгоо ажиллаад миний асуудал энэ л байна гэл ингээл болох бүтгүүр рүүгээ хараад ингээд ах юм бол улмал живээд идэм билээ. Тэндээсээ бас гараад нөгөө үйлдэх тэгэд биеэрээ одоо соматик эдгэрэл гэдэг аюух ярьдаг болсон шүү дээ. Нөгөө яг энэ 5 мэдрэхүү харах, сонсох, хүрэх энэ биетэйгээ ажиллаад эхлэхээр хүний нөгөө нэг энэ травманы тогтооц юу чинь хүний мэдрэлийн системд биед үлдчихдэг юм билээ. Одоо би ухаанаараа за би 5 настай байхдаа би одоо айж исэн штэ ийм зүйл тохиолдсон гэдгийг ухаанаараа мэдээд байгаа. Гэхдээ би тэрээс ингээд салж чадахгүй миний би байнга л тэрнтэй төстэй үйл явдал болгоныг айцсаар мэдрээд ингээд бие чангалаад ингээд түгшээд миний мэдрэлийн систем тэр тогтцоосоо тэр блокноосоо гарч чадахгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр махан биеийн бас эдгэрэл амар чухал юм байлээ. Яг мэдрэлийн системээ тайвшруулад одоо урсах ёстой мэдрэмжийг мэдрүүлээд бие ингээд чөлөөлөөд ирэхлээр тэр эдгэрэл яг төгс болж байгаа юм шиг санагдсан байхгүй юу надаа. Цоо шин мэдрэмжүүд үсээд айгуу гоё. Тэгээ би яг хөлсөөрөө тэгээд тэр яг тэр өвдөлтүүдээр яг одоо өнгөрснийхөө трама өвдөлт юмнуудаа айгуу гоё эдгэж чадсан гэж бодож байгаа. Тэгээд одоо өөрийнхөө ажиллаж байгаа ч гэсэн сэтгэл зүйн зөвлөгөө авч байгаа хүмүүстэй юм одоо комплекс гэх юм уу? Давхар дасгал хөдөлгөөн хоол нойр ямар чухал гэдэг вэ? Тийм тэрийг давхар зөвүүлж хамт одоо ажилдаг. Тэгэхгүй нойр дутуу биеийн өвчтөй байгаа хүний хэцээж сэтгэл тэгж эдгэрч гоё явахгүй штэ. Гутарлаас гарахгүй. Энд чинь нөгөө нэг холбоотой. Бие махбод сүнс оюухан бүгд холбоотой гэдгийг Jordan Peterson яриадсан баха. Депрессийн 80% circadian rhythmтэй холбоотой байсан гэдэг. Зүгээр л нойр хоол тэр зүйлүүд ч амар чухал гэдэг. Тийм яг амьдралын хэм маяг байхгүй. Тэгээд би өөрөө орой унтдаг зөв эрт босдгоо дасгал хийдэггүй бол одоо миний би угаасаа л хүнд байгаа хэцүү мэдрэмжтэй гутрах нь аргагүй шүү дээ. Тэгэхээр чин толгой өвд зүй дараа жоохон ууртай байдаг шиг. Тийм яг тийм. Тэгэхээр яг тэрийг цогцоор нь өөр дээрээ нөгөө эхлээд хүмүүс зөвлөхөөс өмнө өөр дээрээ экспириенслж мэдрий гэж бодож тэмцээнд орсон. Тэгээд яг өөрийгөө ялан дийлснийхаа дараа би бусад хүмүүстэй бас ингэж ажиллаж болох юм байна гэд гой санаарсан. Манай
Ламад яг бурхан үнэхээр яг эрчимтэй тийм итгэрэл сэтгэл зүйн олон зүйлийг өгсөн юм байна. Тэгээд тэр зүйл нь олон хүмүүст бас хүрэх болтугай. Тэгээд ялангуяа өнөөдрийн яриа бас олон хүмүүст одоо сайн сайхныг өгж байгаа хаа гэж найдаж байна. Баярлалаа. За тэгээд энэ хүрээд яриага өндөрлөх үү. Тэгээд баярлалаа. Урьж оролцуулсанд маш баярлалаа. Танд бас баярлалаа. Цаг зав гаргаж одоо ойлголтууд мэдлэгүүдээ бид нарт хуваалцсанд. Баярлалаа. Сонсон хүмүүстээ бас баярлалаа тий. Яг ингэж яг энэ цаг үед ингэж таарсандаа баяртай байна тий. Тэгээд зуны амралт дээр таарж байгаа юм шүү дээ. Окей. За тэгээд сонссон хүмүүстээ баярлалаа. Та бүхэн бас адилхан ойлголтууд, ухаарлуудаа комментээр хуваалцаж болно. Та бүхэн доор бичээрэй. За тэгээд Лама бас нэг YouTube-ийн сувагтай байгаа. Тийм, одоо ажиллуулахгүй байгаа. Би Lana Nico гэд хийж исэн. Тэгээд одоо төрүүлсэн. Окей. Окей, тэгээд Ланаг бас дагаарай. Ламаг бас дагаарай. Тэгээд та бүхэндээ энэ хүртэл сонссон баярлалаа. Дараагийн дугаараараа уулзцгаая. Бас ямар төрлөөр ямар ярилцлага хийхийг хүсэж байгаа, ямар хүмүүсийг оруулахыг хүсэж байгаа талаараа бас коммент бичиж болно шүү. Тэгээд та бүхнийг бурхан өгөх болтугай.